This is XERXIA in our final best of two of the day. So let's bring out the draft for all of you to see. We see a Tusk on our screens. Yay! Yay! I guess you know the usual reaction. It's like, all right, we're getting this hero all over again. But I just want to bring up one fun fact here to start things off with. Well, fun fact. We're looking at a team that's at the bottom and another team that's sitting in the middle ground. XERXIA. I'm glad they didn't pick. XERXIA болон Execution гэсэн хоёр багийн тоглолт бол эхлэхэд бэлэн болж залгасан. Алидын драфт нь яваад хэлсэн байгаа нь бол харагдчихна. Execution багийн харин анхных нь драфт нь юу вэ гэвэл Тускаар бол пик хэлсэн байна. Харин бангийн хувьд бол Execution багийн талаас дүүн болон Nexus гэсэн хоёр баатрыг бол банцаа харагдчихна. Харин XERXIA багийн хувьд гэх юм бол Usage болон Mars X2 баатрыг бол банцаа харагдчихна. Харин драфта хараахан хийж амжаагүй байна. Эхнийхэн пикний драфт дээр айгүй л их юм бодож байна да. Хаа ингэж үрсний үр дүн архин болов яах юм бол энэ цаган дээр нь бол эсрэг багийнх нь хүмүүс бол ажиллах нь ойлгомжтой. Энэ оруулж ирж байгаа юм байна. XERXIA багийнх. Тэгэд бол энэ аавна гэж үзээд тэгээд өөртөө оруулж ирж байгаа юм шиг харагдаж байна. Ready to see this hero back in action. Surprisingly though, юу болоод байна л гэж байна ерөөдөө. Ам болж даваад ирж. I don't think we've actually seen Lina being picked as the first hero. Execution болон XERXIA гэсэн хоёр багийн тоглолт бол явагдаж байна. Явагдах гэж байна I mean. Манай Pro Paradox болон Army Genesis гэсэн хоёр багийн тоглолт бол сая явагдаад хоёр тгийн харьцаатаагаар тэгээд буулгагдаад ялагдчихсан. За тэрний өмнө бол Fnatic Pro Paradox-тай бол тоглосон. Тэгээд хоёр тгийн харьцаатаагаар Pro Paradox баг бол ялсан. Тийм болсон байх шүү залуу минь юу болоод байгаа юм бэ гэж. Сууж байвал тийм л юм болсон байна. This is calculating both BTS NA and SEA together, where there have been 6 Lina picks in the first phase, but for SEA, их хот батэртай. Шууд YouTube-ээр үзэж болохоор шийдээ юу бро. YouTube-ээр л комент хэлсэн харагдаж байна. So you can't really say it's a first pick, but Execution bug. Enigma ороод ирсэн. Offlane enigma ах баг. So it's not that cool. Харин XERXIA тайны болоо. Next хоёр батрыг оруулаад ирсэн. За Bob бол угаасаа мэдэн дээр тоглоно. Бангийн хувьд бол Nexus-ийн болоо зүүн дээр нэмэгдээд Naga саяринг бол бандаж байгаа юм байна. Харин XERXIA багийнхаа Visage Mars гэсэн хоёр баатрыг бол бандчихсан. За нэмээд одоо 3 дахь бангийн фейсээр юу бандах бол тоо. You know what, Harry? Me too. I also like that pick. Yeah, I know. Whenever you see an Enigma, you get super happy and super excited. But the thing is, it's the Tiny is position 4 on the other side, and if you're not picking it, you would have to ban out the Enigma. So I'm thinking that's a really good one for Execration. That it's a deny pick, and now you can waste your bans on something. Нэмээ Downbreaker бол бандаж байгаа юм байна Execration багийн хувьд. Enigma Tusk, we have 2 initiators for Execration, which is always nice in terms of if you want to build a lineup where you get to fight first. These heroes definitely enable you to do that. Enigma is also great at counter initiation, which За sniper бандагдсан. XERXIA багийн 4 дахь бангийн фейс. За Ember Spirit бандагдаад ороод ирлээ. Or you have 2 heroes that are either capable of going in first or after you. To either follow up damage or follow up connection or have a setup hero that allows you to go in. So Tusk Enigma, that's a solid start. Yeah, for sure. And also up against the Lina, the Tusk can go mid. He's actually really good in the lane with the Enigma. If you can't get anything better with that one and you decide to go for something else on the mid lane. So The Ember, Sniper, Marcy, Visage, нөгөө талаас Doom, Nexus, Naga Downbreaker гэсэн баатруудыг бол бандчихсан. No Naga, no Dawn, no Sniper, no Ember. We need some tower hitter.
for execration. Possibly a hero that's capable of also pushing out waves, maybe even cutting waves. I would like to see a hero that has the capability to do so, like Queen of Pain Scream type of abilities, like on any other supports who could also push them out. Treant Protector isn't really that enjoyed of a hero these days. It feels like only very particular teams play it if it's a situation you can pick it in. So maybe something along the lines of Queen of Pain or something like that. A lot of zoo heroes are in the meta, and then you pick a treant, you lose your early towers, and then you're just sitting there, and what am I even supposed to do? So it does make sense that the hero isn't going to be picked that earlier, and people usually pick their supports in the first 3 picks. So usually you're going to have 2 supports and a core, or at least there's going to be some flexibility involved. So with all of that being in the meta, people aren't really paying attention to the treant. It's going to be like very low amount of games that it does come out. Maybe, XERXIA do get it as a black hole cancel. Not impossible. 5 seconds remain. They could. Morphling banned, so zoo heroes probably not going to be in big favor, at least now. When you see the morph, Morphling бандагдчихлаа. Execution-ийн хувьд гэх юм бол Pangolier-ыг бандсан. Иргэд зүү хөрөнүүд байхгүй байгааг бас харж байгаа. Зүү хөрөө гэх юм бол ганцхан Enigma байх шиг байна. Narman played Spirit Breaker, and then they had Quop with the Enigma. So you have 2 separate heroes capable of keeping 1, the Rubik, busy, and 2, very nimble, somewhat tanky, durable heroes that are able to move around and kind of give you the vision, keep the opponents busy, and allow the Enigma to save your cores and allow them to deal damage. Clock and Tusk together. I really like Execration's way of building around the Enigma, but is it too one-dimensional? I think not, because you have the Enigma that's going to be staying at one part of the map, and you can, because your lineup is one-dimensional, you can change it up the way you play. You can be on multiple parts of the map because you have good vision and stuff like that, and then you can run from and away from and towards the Enigma. So okay, let's have a team fight. You run towards the Enigma. Okay, let's take pick up. Execution ерөөхдөө 4-th picking phase-ээр Mirana орж ирсэн дээ. Яаж combination явагдах вэ гэвэл Тускаараа Snowball болон Walrus Punch-ын дээр Miraнагийн сум орж ирэх боломжтой. За Clockwork-ийн Hogan дээр Miraнагийн сум орж ирэх боломжтой. Тэгээ нэлээд сул драфттай л харагдаад байна да Execution баг бол ялч утсан. XERXIA. За Execution ерөнхийдөө сүүлийнхаа драфтаар хүчтэй баатар оруулахгүй бол зүтгэх гээд байна. He's already good against the Enigma in the lane. I like this pick. I like how it goes in. This is the one rare time where I say Gyro is actually a good pick. За helicopter ч айгуу дажгүй pick байна. Ерөнхийдөө ойртоод ирэх юм бол rocket barrage асааж байгаа тэгээд damage илчнэ гэсэн. Clockwork-ыг damage-илж болно, Tuskar-ыг damage-илж болно. All of them are heroes you don't want to be playing against, and you have no buffs on this hero. I'm not sure about it. Other than crushing the Enigma, there isn't much. Enigma-гаас сайхан Rubik нь skill-ийг нь хулгайлж болно, Walrus Punch-ыг нь хулгайлж болно. XERXIA-гийнхаа ерөнхийдөө айгуу дэжгүй пиктэй харагдаж шүү яг үнэндээ. За Mars-ыг бандаж байгаа юм байна. За Mars-ыг ерөнхийдөө өгчихсөн байсан бол тэгээд бараг л драфт нь бүрдчихлээ гэж хэлж болохоор харагдаж байсан. За ямар баатрыг авах л доо XERXIA-гийнхаа. За ерөнхийдөө урд урдаг баатрыг л авах. За Beast Master орж ирч магадгүй шүү, магадгүй. Outside, but then again, I do like the way it sits in with the Lina, where kind of the Lina turns into the true carry. If this is a mid Lina, that's what I want to see in this lineup for XERXIA. Тайтандрыг бандж байгаа юм байна. Could still change where they put the tiny instead. За бараг л Beast Master ороод ирлээ дээ. Сүүлийнхаа драфтаар бол. За дэлгэн хичээхгүй бол over bracket орч чадахгүй нэ гэж байна. Харин тийм ээ хэлээ үгүй бро. Ишкачин бүр юунасаа гарцсан байлээ штэ багасаа. Санктетигийн хувьд гэх юм бол эрүүл мэнд нь муу гооч шүү дээ. Яалтчгүй тоглож чадахгүй байгаа гэж байна лээ. За Monkey King-ийг бандсан да. За go юм шүү.
Go Beast Master. Beast Master тоглож чаддгүй юм болов эсвэл яаж ч Beast Master л орж ирэхээр харагч нэг үндэ бол Beast Master орж ирнэ эсвэл нэг бол Beast Master тоглож чаддгүй бол арай өөр батар орж ирнэ. Яг л Beast Master орж ирлээ те. За Rupitoгийн Beast Master орж ирсэн. За Ken бол мэдэн лен дээр явна. Karma, Carry бол тэр тоглох бол Бомбоны өвдөх юм бол position 4 дээр жааж бол position 5 дээр болчих шүү. Хишка гарчаа юу wild гэж байна ерөөхдөө. Өстө мэдх юм алгаа бро. Би ерөөхдөө санктэтэд чатлсан дээ. Нэг л мэдсэн чинь хишка гарчихсан л юу басаа мэдэхгүй байна. Надсан санктэти. Гүнэг өвд. Тэгэд ягаад ч багтаа тоглохгүй юм бэ гэсэн чинь гэл гэр имлэг гээл яваад байгаа бро гэсэн. За гээл хайцсан дээ. Энэ л тиймэрхүү юм болсон. Гинт гарцсан юм шиг үлээ хишкагийн өвд. Хишкаг нь бол баг л миний сөхөө байсан гэж хэлэхэд нэг буруудаад ах юм алга та. Айгүй хор утгадаг байсан. Айгүй дайггүй тоглолцдог байсан юм ээ. Тэгээ орыг утгадаг байсан да. За Бобби мэдийн тусгаар юм байна. 244-ийн position 5 дээр Mirana болоо Shanks-ийн position 4 дээр Clockwork. Харин Tino-гийн position 3 дээр Enigma орж ирж байгаа. За Palos мэдээж carrier бол тэр тоглоно. Alright, so both teams win one lane and one tie. See if that happens. Yeah. Heading over to the last series of the day. Айгуу дажгүйсдтэй энэ тэгтээ. Канад дээр. Энд чинь нөгөө нэг юуны сэтгэдтэй. Ямар трэшэр хэлээ дээ. $2 Монголод идэг. Халууны трэшэр гэдэлхэд нэг буруудах юм байхгүй гэж бодож байна. Их халууных биш л ахaltaа. Гэхдээ ерөнхийдөө хувцснууд нь бол халуун л зориулсан юм байлээ. Өдөр ч яхав тэгэд өдөртөө тоглолтондоо өргөд орцгоё. Хоёр талаас бол smoke дараад тоглолтыг эхлүүлж байгаа. Shanks Bob Tino за мэдийн зам руу явсан. Гүйсэн. Ward-ыг зоохоо Shanks-аа. Shanks Ward зоохгүй юм байна. Ken-ийн мэдээллийг авсан. Ken зоох ойртож жоод smoke-ийг задлаад ухарсан. Palos-ийн хувьд нэлээд л гоё сэдтэй байна. Харин гоё тоглолтыг үзүүлж чадахгүй үгүй юу? Хэвээ бүү мэд. Witch Hunter, just a female version of it. The hat is just majestic. But you know, it could be a witch as well. Just does have a crossbow, something that the witches usually do not use as their Rupito. You're saying that's a witch? Yeah, I mean she has a witch hat. It looks like the Harry Potter sorting hat. That's a witch hat, right? Надад багаас ерөнхийдөө рүүн шунхаарах бахаа та. Oh, it does have a magician's hat resemblance, yeah. Okay. Shanks өөр төрө батареи асуултыг дараад за 2-2-ыг торгоож байгаа. Ямар ч рүүнээ авсан. Тийм бол Rupito Karma 2 бол рүүнийг авснаар 50% рүүнийг аваад тоглолтыг бол эхлүүлж байгаа юм байна. Yeah. Let's leave it at that. Let's get our laning stage underway. Bounty's 2 for 2, and we have our Conka Clockwork. The Shanks. That's an awesome set, by the way. Гоё сэттэй шүү Shanks-ын сет бол. Little pirate. Poor guy doesn't have an eye. Man, like this actually fits in perfectly. His name is Shanks, and he's cosplaying a pirate. Yeah, definitely.
За Shanks. Дахиад батарей асуултыг дарж байгаад. За Жаажа дээр дэмэж хийгээд байгаа бол Жаажаг өвд Rocket Barrage авчихсан байсан учраас тэгээд өөрлөгөө ойр тулахгүй байна. За мэдэн лейн дээр. За Лилганы тоглолт өнөөдөр байхгүй шүү залуу минь. Лилган тэгээд нөгөөдөр юм уу нөгөөдөр маргаашнаас тоглож магадгүй. Доод лейн дээр Pito Palace-та айгуу дэжгүй яваад байгаа. Palace-ийг гэх юм бол Frost-ыг авчихсан юм байна. За авилынч тоослоод. За үгүй юм байна. Was Monkey King 16 or 17? Tino. 17, yeah. So 5 years ago was the last time. He came out with 7.0. Yeah. As far as I remember. I think so. Pango became a mid. Then we had 214. the most recent. Бага хэмжээний дэмэжийг өгөөд бомбоныг шахсан. Well, the Dark Will is a support. За Shanks-ийг өвдөх юм бол Жаажа тамд. I mean, the only reason that Стил man fight хийсээр л байгаа юм шиг байна. За гэхдээ бол ойртож чадахгүй. За Malefice. Жаажа. За хойшоо жоохон алах хэрэгтэй юм болов. За үгүй юм бэ. За мэдээлэл энэ дээр бол Tiny болон Bob нар явна. За Bob-ийн хувьд илүү давуу лейн явах гэж би бодож байна. Twitch chat, I'm looking for a new co-caster. Доод лейн дээр. Чөө. You're going on a penalty box for that. I'm giving you no mercy for that. I lost the panda. Shanks. Go back to NA. I think you never were there. Kenny T11 шалгаруулалт дээр шашаг чирсэн дээ л гэж байна. Except the courier dying. It'll be Сум байна уу бро гэсэн байна. DBZ on 214. Сум магадгүй шэр шат дээр байгаах гэж бодож байна. Илүү давуу пиктайгаа учраас. Гэхдээ бол 100 баталгаатай биш шүү залуу минь тийм учраас тэгээд тий аалын нийж ороорой. One of the most recent additions to the new XERXIA. Кармагийн яран Lena Carey бүтгэнэ үгүй юу? Хэн мэдийн зам дээр явж байгаа. Bob2. Lane илүү явж байгаа юм байна. Маш их Lane creepy stackтай болчихож. За Shanks-ийн хувьд гэх юм бол Kogo-ыг авчихсан. Батарей асаалттай гүүгээд байгаа. Дөрөв шиг Iron Wood-тэй. Bob. Хоёр левелтэй снөө бол хоёр левелтэй. Ice Shards. Palos. За мид дээр авилын чирлэгдсэн тоос ч гэсэн муу адил хэрэглэгдлээ. Bob-ыг хашиж байна. Bob. За Tauros бол нэг цогцолтыг авсан хэцэн дүнд бол. Shanks. За Лилганы бүрэлдэхүүн одоо ямар байгаа юм бол гэж байна. Лилганы бүрэлдэхүүн бол за Trill гээд Brainak гээд тамирчин байдаг гэсэн ерөнхийдөө хуучин бол тэр бол нэрээ өөрчлөө Trill болгочихсон юм байлээ. Тэгээд Ikigai оронд бол Trill тоглохоор болсон. Хишка гарсан. Хишкагийн оронд бол Opinion багт тоглож байсан. C тоглохоор болсон. Энд ерөнхийдөө хуучин бүрэлдэхүүн байгаа. 423. Тэгээд 11. Үгүй билет Ace 12 байгаа. За Ken унах боломжтой Bob. Багахан хэмжээгээр харааслаад байгаа. Авиленж тоос байгаа юм болов Ken. Авиленж тоосыг харах хэрэглэхгүй юм байна. Маш гоё Ice Shards өгсөн. Авиленж. Тоослоод хойшоо шид хэрэгтэй байна. Тоосны мана байхгүй юм шүү дээ Ken. Everyone is even in the CS. Look at this green box here. Everyone almost at the same amount of CS. Nothing is happening. There's no kill potential. Repito, bonbon. With the Marana, the Rubik here in this bottom lane. Maybe now with the Tiny dying in the mid lane, Bob actually gets it. The Bob first to авч байгаа юм байна. For the first kill. Hooray! And it happened in the lane where it Ice Shards болон Snowball-ын тусламжтаар маш өндөр дэмэжтэй богино хугацаанд ууштай скиллүүд. Харин Сэ Лилганд орчихсон байлээ. Хишка гараад оронд нь Сэ орж байгаа юм шиг лээ. Тэгээ Хишкагийн өвдөх юм бол миний бодлоор Сэгээс илүү л тоглодог юм шиг санагдаад байт юм да. Хишка бол ялтчгүй сайн тоглогчлолтой яаж чудсан. Лилганыг нэг хойшин татдаг ганцхан зүйл байдаг заяа. Тэр нь болохоор драфт. Баян нэг драфтаа бүр баян спамлан заяа. Нөгөө нэг эсрэг таглаж байгаа багууд нь бүр сүүл рүү мэддэг болчихсон. Тэгээд дандаа нөгөө нэг Brood Mother Like-ан
За өөр ч юу гэдэг вэ? Enigma энэ гурван баатрыг бол байнга банддаг тэгээд. Тэгээд энэ гурван баатар бандагдчих юм бол юу их мэдхэ болж өгдөг. За Kenny Avalanche toss surprise. За 204 дээр орж ирсэн. За Bob зүгт боломжтой. Маш гоё ерөөхдөө айш шаарц ирэлснээр за гараа авчиж байгаа юм байна. And unluckily for Bob, the rune will be on the top lane, so he's not going to be too happy about that. He needs the Mirana to TP to refill the bottle if he wants to continue laning. Доод лейн дээр хундаа үгүй. So, let's talk about Lina carry for a moment, shall we? We see him going for the Maelstrom. Кармагийн хувьд гэх юм бол Milestone болоо. Boots of Travel гээд айтмуудыг аваад тоглох юм байна. Жаажа унах боломжтой. Тэгээ жаажа унсан да. So yeah, let's talk about Lina. Tell me about this hero. Tell me about the Lina carry. Falcon Blade Maelstrom. За Lina-гийн хувьд гэх юм бол Falcon Blade-тэй л гүгээд байгаа. Баг хэмжээний mana regen өгдөг. It's pretty much gonna be a right-click Lina, like from the mid lane, just that you're gonna have that early Maelstrom, right? But the downside of it is you get the BKB a little bit late, and there are heroes who dive in your face in this game. So I'm Rasta is gonna be having the greatest. Зөмий чадах юм болоо яраа. Okay. За дээр за Кармаг бариад авчихсан. Чихтэй. За Когон дээр за амьдрах уу? За амьдрахгүй юм байна Кармаг гэвд. Тиногоос Malify damage авснаар тэгээд Карма унчсан бол доор за эсрэгээр Палас балраад байгаа. За Палас юу? За Raindrop болон Magic Wand-тайс учраас гайгүй гараа авчихлаа. Харин Rupito өөрөө балгарчихлаа. Тангснэр гэлээрцээ 5-1 болсон. This is why it was a big problem that the Tiny died to the Tuscan mid. Should almost never happen. And now you're allowed to help the Drow Ranger. Drow Ranger is a hero that doesn't want to leave the lane. So Тиногийн хувьд гэх юм бол бүр network-ын chart-ыг бол тэргүүлээд байгаа юм байна. Жижиг элдэнүүдээ гаргаж байгаад л тэгэл сайхан фармлууд гүгээд байгаа болтой. За Black Hole элдэнүүдээс damage хийгээд байгаа. За маш гоё ерөөхдөө Тиногийн солог хийлээ. За Кармаг ерөөхдөө олж идэх нь зүг хэрэг байсан. Ягаад гэвэл position нэг төр тоглодог core hero учраас бага networkтэй байсан ч хамаагүй бүр байн алах хэрэгтэй гэсэн үг. Өөрөө offlane тоглож байвал. За 214. За Bob за айлгын стокийг олчихлоо. За Shanks-с нэгцээ. Стак нь бол цөлмөхөр шийдэж энэ хоёр. За цөлмөлт явагдсан. Жаача. За хойноос нь Kenny Avalanche тоос орж ирж байгаа. За Shanks-ыг шийдэж байгаа юм байна. За ингээд ерөөхдөө стак аваарай л гэж хэлж байх шиг санагдлаа. За Palace-ийн хувьд гэх юм бол бүр 3 дугаар скиллээ тулгачиж. За Frost араа бол 2 левелтэй. За дээр жаажа дээр Snowball Bob өөрөө балрах боломжтой. За үгүй юм байна. Тина хурж ирсэн. За Bob дээр ерөөхдөө пуучин бол харвагдсан байсан. За хоёулаа ерөөхдөө ухарчихлаа. За Бомбон яг үндэ юу гэх мэдэхгүй байна. За Бомбон ерөөхдөө хүнээ хамгаалах гэж орлож байгаад өөрөө эвгүй байдал орсон бол Бомбон ч гэсэн унах боломжтой. Бомбон дэмэжийг авсаргаа за унчихлаа шүү дээ Бомбоны хувьд. Яа. Үн юу соглоод байл. XERXIA багийнхаа comeback байгаа юу? 9-2 гэсэн кил харьцаатай. 10 минутанд 3K network-ийн давуутай ялж байгаа юм бэ одоогийн байдлаар бол. Shanks батариас бол бүр 3 левелтэй болчихсон. Доошоо ерөөхдөө 214 TP-дэж бууж ирж байгаа Rupito-гийн за Creep-ийг нь Нидад хайчихсан. Ken Avalanche toss Trigger про 2 зогсон. Shanks-ийг за гайгүй. Bob-ыг бол би мэд дээр илүү давуу явна гэж хэлж үздэг. Миний хэлснээр л болчихлоо. Shards за Karma-гийн мэдээллийг авсан. Тийм бол дайв за хийхгүй юм байна. Ken Tino Avalanche онсонгүй. За Ken өөрийгөө нөхцөл байдал орчих шиг л боллоо Ken-ийн хувьд. Тэжээс гарах уугүй юу Bob? За модны араас хар зогсож байгаа дөрөнхөдөө гаргацж байгаа юм байна. За Rupito доор яваад байгаа. За Bob бууж ирсэн.
Ice Shards, Walrus Punch, Snowball бүх скиллүүд хийгдсэн. Snowball-а хулгаад алдчихлаа. За Snowball save байгаа юм болоо да. Snowball save-ийг одоо хэрэгтэй байна. За Snowball save хийх гэж оролдож байна да. За зөрүүд Shanks-ыг алж байгаа юм байна. Харин Rupitoгийн хувьд зун гарцаагүй болчихё. Зарим бом маань. Snowball. Яг уншиж байсан учраас тийм. Нэмээ double kill хийх боломжтой. За Fade бол Snowball. За экстер double kill бол дуурсан Rubik дээр. Сайн байна. За Karma амьд үлдэх болоо за яг л бурхны авралаар гэсэн шиг л маш бага HP-тэй өргөдөг Karma амьд үлдсэн. Дөрөв чи ийм амар дэмэж хийдэг үл үргэлээ дээр. Аимшигтэй дэмэж. Сайн дэмэж болвол. За аимшигтэй гэж хэлэхээс өөр аргагүй байлаа. За 50 хүн үзэж байгаа юм байна. Реакшнга дарцгаая залуусаа. За Монгол баг байхгүй болохоор жоохон идэх муутай гад нөө яагаад байна? Кармагийн өвдөх юм бол за Milestorm утгагүй авах юм байна. За Boots of Travel, Quick Point нь байсарл байгаа. Hookshot амжилттай Ken-ийг торгоогоод авсан бол Ken за унаж байгаа 214 киллийг авчихсан 242 гол. За тийм бол Shanks за ухрах гэсэн орлого хийж байна. За юу гэж гаргах вдэ 3-3 батар авахт бол за бүр энэ ч juicy yummy stack байна. Мэдээллийг авсан Bob гарах гэж оролдож байна. Нөө мэдээж Boros нь бол slow ухна ойлгомжтой. За Bob бол эцэн дүнд бол гарч явж чадчих байгаа юм байна. Нэмээд stack үүдийг нь авчихлаа. XERXIA багийнхаа. За ингэж тоглож байгаа үед ч гэсэн тэгээд нэгэнт хат тусахаа эзэгнэлийг тогтоочихсан. Throw Ranger болон нэг манрын өдөөс юу хийж чадах вүлээ дээ. Юу хийж чадахгүй бах та. Тэгээд л ерөнхийдөө зүг болчихно гэсэн үг. Бүр цөлмөөд байна. Execution баг болол. Тиногийн өвдөх юм бол Wraith Pact-ийг алидээ авчихсан. Өөрнөө Shadows-тэй үүний бол Spirit Wheel болох нь гарцаагүй. За Ken даг руугаа юм бол одоо манай Ken Hookshot орж ирсэн. Onson, Cox, Black Hole, Throwing Gas ингэснээр киллийг бол Shanks авч байгаа юм байна. За retake хийх гэсэн орлого бол юу гэж хийх вэ? Ойлгомжтой. Багийнхаа үнийг алдчихсан хүмүүс. За драфт нь ялцгүй гэхдээ XERXIA багийнхан дээр байна. Зарим comeback хийх болов үгүй юу? Тэг нь бол тэднээс өөрсдөөс нь шалтгаална. 60 хүн үзэж байна. Reaction-ийн тог хэдүүлээ 60 гаргацгаая ядаж Монгол баг байхгүй ч гэсэн ерөнхийдөө 60 гаргацгаая. Хүмүүс эрцээ бүртгүүлэх хэрэгтэй байна. Тэхийн тулд бол өвд хүчээ нэгтгэхий хөрсөхий илтгэр бол Bobby өвдөх юм бол Snowball, Ice Shards 4 levelтэй. Энийг хүмүүс хөл өмбөг үзгээд гарчих шиг боллоо тий. Хөл өмбөгийн нэрийг одоо болж байгаа юм болоо. Жажа. Тэр яваад байгаа. Ice Shards, Shanks-ийн Hookshot. Тийм бол Cox ч гэсэн ирүүлэгдсэн. За киллийг нь Tino авч байгаа юм байна. За 14-6 гэсэн килл ярьцаа. 2К network-ийн даваатай execution баг бол багын хэмжээгээр тэргүүлж байна. Дагар авч ижил дрөөгийг алнаа. Үнэн. Одоос баригдахгүй л дрөө. Шивгчэнгүүд нь ерөнхийдөө айтем жад эхэллээ шүү. Execution багийн. Palace өвдөх юм бол манта авна. With the shard is actually stupidly good. It's 135 stun duration from the Malefice. It's actually quite a lot. Та Karma арай гэж Milestormтой болж байгаа юм байна. Ерөнхийдөө энэ Karma гэж дээр бол энэ mobile agents-ын дэлхийн аварга орой минь дээ гэж байна. Орой минь Jamien Draken
Хөлөө мөг 11-ээс эхэлдэг шүү л гэж байна. За окей. За Рупито. За Бомбоны маш гоё Black Hole орж ирсэн. За тэрэн дээрээс бол Shanks-ыг унгааж чадсан гэдэг чсэн өөр хэрэг унгааж чадах нь үгүй юу? За маш өндөр дэмэжийг 214 дээр хийсэн чсэн 214 low ground руу ерөнхийдөө deeply гараа явчихсан. За Karma за хурц ирснээр тэнэг унах боломжтой нөгөө талаас Palos ирж байгаа юм байна. За урд нь Bob орж ирснээр за Keel-ийг нь ерөнхийдөө Ken авлаа. Bob авсан юм Keel-ийг нь. За Ken-ийг өгөх юм бол эсрэг талынхаа Tino-г л унгаасан. Тэрүүд трейдүүд явагдсан. 3-1 гэсэн трейд явагдсан юм байна. I think Rubik would be much happier with the spells like Starstorm, Shards or the The Bonbon. Ерөнхийдөө сая Black Hole-ыг нь хулгайлж байгаад маш гоё эргэлжсэн шүү дээ. The Bonbon-оос ихэд ерөнхийдөө 2400 damage бол гарсан юм байна саяны дайн дээр. He did actually do 2400 damage. He did do the most damage in that. The network-ын chart-ыг бол стил Drop болоо Enigma гэсэн 2 баатар тэргүүлсээр XERXIA багийнхаа ууг нь бол драфт айгүй гоё ичгээд үед хөвөлтөө хийж чадахгүй юм. High-ground-аас ерөөхдөө comeback хийж магадгүй гэхдээ. Too much of Palos yet. He's already got 187 right-click damage plus the procs from marksmanship. Dragon Lance, Yasha. За Mant авна л шүү. Throw and shift. I just love watching Enigma players first win the lane. За Tino, Breadpact, Aetherlance. Хойноос нь Spirit Vessel, Dagger, BKB-г тоглох байх гарцаагүй. Octrine Torch гэсэн ахыг үүсэхгүй байна. Жаа. За 3 хүн дээр smoke бол дарсан. Тиногийн өвдөх юм бол удахгүй Dagger босгоод л байгаа юм байна. Бараг л 1000 голд тоо. Жаа. Дунах боломжтой. За Shanks-ыг унгааж байгаа юм байна. За Жаажагийн ерөнхийдөө Magic Missile байла. I mean Rocket Missile. Юу гэдэг лээ? Homing Missile гэдэг шүү дээ. Түүн дээрээс ерөнхийдөө Avalanche тоос орж ирээд тэгээд алчглаа да Shanks-ыг. Одоо дайм болж байна. Roar-ыг Tino дээр иргэлсэн бол Tino дээр damage их хүн байгаа юу? Байхгүй юм бэ шүү дээ. Жаажа ямар ч байсан Homing Missile-а хэрэгэлсэн ч гэсэн тэгээд хангалттай damage бол хийж чадсангүй. Тиног л ерөнхийдөө өдөөд авах хэрэгтэй байна. Тиног л ерөнхийдөө зогсоогоод network-ыг нь унаах хэрэгтэй байна. За мэдийнх нь тамирчин буюу Тускарын өвдөх юм бол network нь тимч биш байгааг бол харж байгаа. За Palos. За хүнээ аварсан сая бол. За Palos байгаагүйсэн бол унах байлаа. За Pause орж ирсэн Palos дээр. Бага хэмжээний л юу ахтай юм баг. We have 2 blink daggers in the game. We're probably going to get even more of those, especially Enigma almost finished his. За ингэж далчиж тоглож байгаа бол баг XERXIA авчих юм шиг санагдаад байна шүү миний бодлоор. Yes, not But later. Yeah, later. Especially against the Drow. Lina doesn't mind being in the face of someone. Drow hates when someone is in her face. She's just way too shy. За Shanks. За бүр агним дүр зорж байгаа юм байна. Ямар том хүсэл мөрөлттэй залуу вэ? За Bonbon, Ice Shards-ыг ямар ч суулгаалчихсан. За Fade Bolt, Ice Shards. Ингэснээр нэг л бүтэн Creep-ийг бол кат их боломжтой болчихно гэсэн үг. Shanks. Bob is currently there. A lot of pings are coming in. They do have some wards placed down as the ancient Thunderhide literally walks on top of it. So Bob is moving away. Кайдэлна уг нь бол том багууд авдсан штэ бро. Игч тийм Алепик бол байгаагүй л дээ. Гэтэ яг юун дээр юунаас болчих вэ гэдэг нь бол би мэдэхгүй байна. Уг нь бол XERXIA багийнхаа амархан ялцсан юм шиг харагдчихсэн. Тэгээд нэмэд Рошаа авах гэж байгаа юм биш үү те бүр. XERXIA баг бол За Рошоныг бол ятамгүй авч бах. Дроо юу гэх юм бол base damage өндөртэй өрөө учраас.
За 72 үзэж байна. Бүгдээрээ реакшнгуудад дарцгаагаараа залуусаа. Тэгэх юм бол илүү олоолаа үзэх боломжтой шүү. Боб. Маш гоё ерөнхийдөө snowball хэрглэж байгаа. Түүн дээрээс бол даагардаа гарчихсан. 5 хүн дээр бол smoke дарагдаж байгаа юм байна. За нэмээд moonlight shadow бол дарагдчихлаа. Surprise явагдах боломжтой. Бэрээд авсандаа жаажаа. За жаажаа унж байгаа юм байна. За Ken, Toss, за Sharks, за Rupert руу шийдчихсэн. Одоо зөрүүлээд баг Рошоны зохиод ихчүүл яадаг юм бол тоо. Жаажагийн buyback-ыг бол өрн таран хийх шаардлага бол яг үнэндээ XERXIA багийнхан даалга. They still got the 7 stacks on Lina with the DD. This is going to be even faster than what it was for XERXIA. Marana arrow onto Roshan. Араа уудлыг тусаллаа Рошон дээр. За EXE-ийг Lina авсан. XERXIA needed to find the fight in the mid lane. That is where they should have gone. And Шууд дээшиг яваад пүшилж байгаа. XERXIA багийнхан comeback хийх боломжтой шүү залуусаа. Айгүй юу харагдж байна ер нь аль талаасаа. Аль нь ч болохоор байна. Өнгөж 2K network-ийн давуутай байгаа. За Lina-г бол ийм хурдан фармд гэдгийг нь бол мэдээгүй баг. Сайхан network-ийн chart-ыг тэргүүлээд байсан Drought энэ хоёрын араас бол маш хурдтай нэхэж дээшгээ өгсөж байгааг бол харж байгаа. За үлэнч тос Ken фармлсаар. Ken-ийн хувьд хэм бол магадгүй агнийн болон кристаллисттэй Daedalus гэдэг тоглох зүйтэй байх гэж бодож байна. Тийм бол тэгээд Roran дээрээс бол хангалттай нэг kill бол авах нь ойлгомжтой. За double smoke дарж байгаа юм байна. Ямар сонтөр өв бэ тийм ээ? 2 smoke бол дарснаа 1 smoke-ыг гарсдчихлаа. Karma BKB-тэй хойноос нь бол Shadow Blade авах юм байна. Түүнийг Silver гэж болохыг ч гэсэн үгүйсэхгүй. За Bob. За Walrus Punch. За Jaja-гийн dieback боллоо. Why am I saying Rocket Flare? That's a clockwork ability. Rocket Barrage. Clockwork is in the game. Barrage on the homing missile. That's what I wanted to say. Yeah, but clockwork doesn't rapid fire. За Bonbon. За яг л манай үзэгчийн хэлснээр гой тоглолт гарах хэрэгтэй байна. Жохон хариуцлагатай хандах хэрэгтэй гэсэн үг. Palos бол Mantaтай Hurricane Fight-тай араас нь бол шууд Butterfly руу зорж байгаа юм байна. XERXIA багийнхаа ялагдаж болохгүй дээ. За LSE стан онсонгүй. За Karma. За EXE учраас баг юунаас ч айхгүй баг. За Bob-ийн Walrus Punch. За Shanks-ийн үг шууд. За зөрүүлээд. За Beastmaster дээр орчихсон бол за шууд Shanks TP-тэй гараа явж байгаа юм байна. Karma BKB-гээ стил дараагүй л байгаа. За Jaja ерөнхийдөө TP-тэй бууж ирэхдээ зэрэгцүүлээд. За XERXIA багийнхан бол гараа явж байгаа юм байна. Which they take now for free away from XERXIA. Does that make any sense? You learn something every day here. The Palos. Bob used the Walrus Punch onto a hero and the hook. The Butterfly гэдэг сонголт бол ягч тийм зүг биш байх гэж би харж байна. Яагаад вэ гэвэл BKB л хэрэгтэй юм шиг байна да. За Lina-гийн өдөөс тоглож байгаа шүү дээ. Адсэвт. Ken Living with 3D models and hitboxes. So if the target is гайгүй ч юм уу. Obviously isn't. Ken-ийн өвдөх юм бол мөн л BKB гэдэг сонголтыг бол оруулж чад. Quick point-д хийчихэд гүүгээд байгаа. Wait for me to Walrus Punch and then hook shot. Okay. Karma. And then you Walrus Punch and hook. Dootlын тавар дээр харааслаад байна. Мэдээж тэр хоёрыг нь унаалгүй л яах вэ? But it did allow the clockwork to live because he got deeper behind the tier 2 and then he could hide in the trees. Bob. If he had connected onto the Lina, he was probably dead there because he Bob-ийн had nowhere to hide. He would be in an Desolator босох гээд байгаа юм багтаа энэ ч одоо. BKB гэдэг айтыг мартчихсан юм болов энэ XERXIA гэдэг баг. Dilgant-ал тоглохдоо очир зүггүй BKB аваад идэг.
За энэ тоглолтын дээр яагаад BKB авахгүй байна вэ? And topping net worth has gone past the drought. They're fighting for that first spot. За бомбон. Really. It's good that XERXIA took the tier 2 on the bottom lane, so now they're gonna equalize that. This is gonna help them contest the second Roche. Yeah, they got the first one, but the Roche potential for XERXIA. За Linag нас free farm явуулаад байдаг. За баларханд ингэж тоглож иж. Кен дээр BKB удахгүй босох юм байна. Чхон гол дутуу. Palos за мэдрүү TP-д буугаад ирчихсэн. Магадгүй энэ butterfly change хийгээд BKB болгож магадгүй юм. За дээдлээ энэ дээр ээлдэнүүд хорыг утгаж байна да бүшлээд нэрээ. За дидэрүү нэг олсон. За Кен авч явах шүү энэ ботлолтод. 5 өндөр smoke дарсан. Дараа smoke. За ямар үр дүнтэй байх бол хамтдаа харцгаая. За Bob мэдээж initiate хийн high ground дээр отоо зогсож байгаа мэдээллийг Shanks дээр авсан. Homing missile-ийг Shanks дээр зоож гисэн бол за Rupito Roar байгаа болоо да. За Bob-ийн үз BKB дараа амьд үлж чадсангүй Roar орж ирж байгаад Bob-ыг шийдчихсэн. За high ground дээр Warstyle гээд байна. Яг үндэ. The Bombo. Яаж байгаа юм бол Palos-ыг өргөсөн. За маш гоё тоглолт орж ирсэн. Төв тоглолт орж ирсэн юм байна Palos-ыг өргөх нь. За Palos маш өндөр хэмжээний damage-ийг BKS авсан эдэжсэндээ налаад ухраад явж байгаа. За үүнээрээс бол мэдж байгаа хаа одоо. За BKB авах шаардлагатай гэдгийг бол ухаарж байгаа гэж найдаж байна. За Linag буюу Karma-гийн өвдөх юм бол BKB-тэй Shadow Blade-тэй Milestorm-тэй гүүгээд байгаа. So for a moment it felt like, well, it's not the hugest loss for execration, but then they still did end up losing an objective. Top lane though. Rupito. There's a billion eidolons there again, and someone needs to TP. За дээдлийн лейнийг нь авах нь юу юу. Хүүк шот орж ирсэн сум дөрсөд идэж дрөөс дэмэжийг аваад байгаа. За Linag Karma унахгүй Shanks дээр дэмэжлээд байгаа бол багийнх нь хүмүүс гараа явуулчих байгаа юм байна. Яагаад явчих вэ? Black Bolt message үтээ. Багийнхаа үнийг үлдээгээд өргөдөө гараа явчихлаа. За ямар ч гэсэн тэр 3-5-ыг нь авсан. Илүү дутуу үйл хийж авсанахгүй гэж үзсэн бололтой. Okay, Bon and Ken just blow up Bob. Yeah, nicely done. It was very important to do so because Bob ч гэсэн ялгаагүй унчиж. Execution багийнхан ерөнхийдөө нэг нэгээр араараасаа унсаарлаа. So I was thinking, where are the rest of XERXIA? But they do make something happen. So nice kill on Ken. Now that gives them the time to spread around the map. They have the resources to fight again. За XERXIA хаанах юм баг вэ гэж байна. Just staying outside of vision from the courier. They're teleporting onto a hawk. За барьсан. За дэмэжлээд 214 гэсэн ялгаагүй унчихлаа. Тэгснээр хас 3 болж байгаа юм байна бүр. XERXIA чинь юу вэ? Филиппин баг юм биш үү? За Филиппин эсрэг Филиппин гэж хэлж болно доо. 2 Филиппин баг тоглож байна. Karma. Ингээд сул орох хэрэггүй л байсан юм да. Execution багийнхаа. Karma ерөнхийдөө сул орхсноос болоод Karma free farm яваад тэгээд тоглолтыг эргүүлээд л байгаа. Гэж хэлж болно. Бараг 100 үзэж байгаа юм байна намайг. Бүгдээрээ реакшнгуудад дарцгаагаарай. Өрсөлдөөнтэй гейм байна даа л гэж байна YouTube-ийн маань үзэгч бол яг тийм залуу минь. 4 өндөр smoke л дарсан. Эхлээд ерөнхийдөө жааж юм уу Karma-г нь унах хэрэгтэй байгаад байна. За Rubik ч байсан болно. Тэгвэл бол range нас damage-лээд байгаа учраас тун хэцүү байна тоглоход өөдөөс нь.
За Ken яваад байгаа. Дидэрүүнийг ямар ч гэсэн олсон. Боталтай их үү? За боталтай мэдээж хийлгүүл яах вэ? Smoke дарсан. За энэ smoke-н дээр юу болох нь харцгаая. Execution баг бол сая smoke дараад тэгээд өөрөөсөө болорчихсан шүү дээ. Түү тийм тоглолтыг гаргаагүйсэн бол still chance байх боломжтой байсан байж магадгүй юм. High ground дээр л ерөнхийдөө отоог түлээгээд байна. Ширша 30 минутанд 15-21 гэсэн кил харьцаатай 3 канет тортын даваатаа Ширша багийнхаа тоглоод байна залуусаа. Кармагийн өвдөх юм бол бараг л full active-тай болчихож. За Рошан бол 35 секундын дараа бол төрөх юм байна. Юу болох вэ нэ? За Enigma-гийн өвд бол айтнууд нэлээдийн босчихсан харагдаж байна. Бэкэ битээ, дагертэй, өөр юу хэрэгтэй гэж. Octroin-г орчихсон. Авах боломжтой нэмэлтийн спир босгохгоо төлөвлөж байгаа юм байна. Black Hole алдахгүй тулд High ground-ны яс бол маш хүчтэй дэвлэндээ. Execution баг болны хувьд гэх юм бол Боб энэ ч барьж байгаа юм байна Ken-ийг. За Ken. За BKB дарахгүй юу да Ken. BKB. За хүүх шот бол мисэлчихлээ. За Palos айгу байна. Дрөө юу гэх юм бол high ground-аас маш гоё. Бэлдэг херонуудын нэг. Тэгээ Ширша багч гэсэн муу ялгаагүй. Дина гихч херо байна. High ground-аас мөн л ялгаагүй. Маш гоё дэвлэн гэсэн. Хоёр дахь рошныг дахиад авах гэж байгаа юм байна Ширша багийнхаа. Авсан да. За энэ удаад бол шаардтай рошон байж таарлаа. Шаардыг нь мэдээж карма авах нь ойлгомжтой. За үгүй юм байна. Шаардыг нь Ken авах юм байна. За карма. За EXE алдаж байгаа юм болов. За тийм байна. За BKB. За дараагийн хайраач. Холбогдсон түүн дээрээс Black Hole хэрэглэгцээ ирж хойшоо Rubik маш гоё тоглолт өгч чадлаа. За Kenny Karma-гийн өвдөх юм бол за damage-сээр хагаад ямар ч шансыг унгасан. За Palos юу гэхээ мэдэхгүй голд нь байсаар л байна. Homing missile-аас маш гоё мата дожиг хийсэн идэрсэн. Karma яа зүгээр зогсгөлээ. Тэ мэдээж damage нь ойлгомжтой. За damage-ийг авснаар унж байгаа юм байна. За нэмээ дээрээс нь Bob-ыг ч унгах боломжтой. Bob ганцаараа үлдсэн бол Bob юм чадахгүй юм бэ шүү дээ. The full team wipe-ыг бол хийлээ. Ширша багийнхаа. And it went exactly where Lincoln's broken by spell steal into the roar cancel and they got the Lina. За 100 хүн үзэж байгаа юм. Бүгдээрээ гоё реакшнгуудаа дарцгаагаар залуулсан. За тэгээд намайг тусалж дэмжиж урамшуулахыг хүсэх юм бол donation-ы хонхолд ургаж болно. Donation явуулж урамшуулж болно шүү сэтгэлээрээ. Ken авиленч тоос. За Eldion дээр л хэрэглэгдсэн. Миний хувьд гэх юм бол өдрийн 5 цагаас ахуулаад тэгээд одоо хүртэл каст хийж байна. Энийн дараа дахиад тоглолтыг тайлбарлчмаар байдаг. Ой урам аммаар шүү залгасан. Жажа. Бүр болохгүй бол late game дээр өөрөө core болоод тоглох ч гэсэн боломжтой юм байна Жажагийн. Unable to approach. Drow's getting let's say Drow's getting a lot of damage, but Drow could be doing much more damage. He needs a crit. Drow ерөнхийдөө BKB авах шаардлагатай. Байгаад байгаа. Drow BKB авчвал react дарайл. Гинэ. Окей. Drow BKB авах хэрэгтэй шүү залуу минь. Юм бол нэг reaction gain хийх гэдэг. Karma-гийн өвдөх юм бол Milestorm-тай Hurricane Pike-тай нэмээд Silver Age авчихсан юм байна. За магадгүй Assault Curse Satanic орж ирэх ч гэсэн үгүйсэхгүй. Миний бодлоор Satanic ороод ирэх юм бол их дайггүй харагдаж байгаа.
214 асуудалд орчихсон байсан. Хойноос нь за Рорыг хэрэглэлээ. За Кен тоослоод хойноос нь триггераа бараг нэг зогсдоор. За Килийг бол авч байгаа юм байна. За Килийг нь жаажаа авчихсан. За Боб. За гараа явчихлаа. За 21-20 гэсэн кил харьцаатай болсон доо. За network бол 13k давуутай байна. XERXIA багийнхан. XERXIA багийнхан бол маш гоё камбэкийг хийж байна. За жаажа за унж байгаа юм байна. За Palos маш өндөр дэмэжээр ерөөдөө зодсоор байгаа Palos-ыг алчглаа. In a jungle they are always going to have a hawk there to give them the division advantage. So this is a very cool approach. They know when the бомбоны өвдөх юм бол Jam үрдэлч гэсэн яваад байгаа. Аюун дискийг ч гэсэн мөн ялгаагүй авах юм байна. Дараагийн айтмынхаа сонголтоор тэгэхгүй бол бүрслүүлж унаад байгаа болохоор Аюун диск гэдэг айтем бол үн хэрэгтэй байна. Shanks За гинэмтэй учраас тэгээд Rocket-лэр бол сайхан спамда тоглож байгаа гэж бодож байгаа юм байна. За Bob доод лейн дээр байгаад байгаа. Bob-ыг ерөнхийдөө олоо шийдэх юм бол болох гээд байна XERXIA багийнхаа. Bob гэж тархан нөхрийг бол 2-р руу яваад байна. Тэний үед за ямар ч хийс рүүнийг олоод халааслаад авчихсан. Хойноос нь Linkis Spear-ыг оруулж ирнэ. Once he gets an axe, it changes the flow of the fights quite a lot, and you're not going to be getting into a Rubik тэр агны мороод ирчих юм бол гоё юм тэ нэрээ. Өөрийг нь гаргах айтем байхгүй байгаа юм. Dispel хийдэг айтем хэрэгтэй байна. Аюун диск боломжтой. Өөр чинь Guardian Greaves боломжтой. Evil Scepter боломжтой. Тусаар боломжтой. За хоёулынгийнх нь вишинг авсан саяны сумнаас болол. За Palos BKB авах уу? За хэрвээ Palos BKB аваад тэгээд хойноос нь бол Silver Age гээд тоглох юм бол энэ тоглолтын дээр бол XERXIA баг яллаа яг үнэндээ. Хийж тоглохгүй бол жоохон хэцүүтэх гээд байна. Тайныгийн өвдөх юм бол харин BKB-тэй. Шаардлагагүй хүмүүс нь BKB аваад дээ. Шаардлагатай нууд нь BKB авахгүй юм. Айлт нь бол Enigma тэгээд Clockwork гэсэн хоёр баатар байсан ч гэсэн BKB авч тоглоод байна шүү дээ. BKB-гээ дарсан ч гэсэн Clock-ийн hookshot ордог. Black Hole орно. За Telekinesis дээр 3 wall-аа бол орлоо. Гэхдээ алж чадсангүй. За BKB дарчихсан байсан ч гэсэн Black Hole ордог. Нэмээ дээрээс нь Clockwork-ийн hookshot орно. Walrus Punch орно. Бараг л авах шаардлагагүй гэж хэлж болно. XERXIA гэж бол XERXIA багийн хоёр тамирчин бол Black King Bart-тай бол явсаар байгаа. За мини стануудаас ерөнхийдөө айж байгаа гэдэг нь бол тодорхой байна. Clockwork-ийн Battery-аас авалт ээж болно. Mirana-гийн Arrow ээж болно. Өөртөө Disrupt их ямар стил байна. За Tuscarora Snowball ээж болно. Ice Shards ээж болно. Тэр бүгдээс өөрийгөө сэргийлэхийн тулд тэгээд BKB гэдэг айтем авч тэ. Тэр нь ч гэсэн яг үндэ workout болоод байна. Тийм бро дөрөв бас яаж энэ BKB-г энэ хөрөнүүдийг өдөөс тоглоход байгааг би ч гэсэн ойлгохгүй нөө яг үндэ. XERXIA баг бүр 20k network-ийн даваатай болчихсон юм байна. За жаажа хойшоо ухарж байгаа Snowball онсонгүй Bob унах боломжтой. Bob BKB байгаа гэхдээ за BKB-г дараад Tibet гэсэн орлого амжилтгүй Primal Roar ойлгомжтой. Хойноос нь за жаажа Ultimate skill-ийг хэрэглэсэн бол Snowball-д өөргөө аврах орлого хийж байна. Avalanche онсонгүй Bob унах гарцаагүй боллоо. Bob 5 хөрөнд дунд gang bang дуулчихсан бол Tino-гийн Black Hole орж ирлээ шүү дээ.
Тиногийн 5 man black hole түүн дээрээс Рубигийн маш гоё тоглолт хийж чадлаа. Хоёр өрөөгөө авраа зогсохгүй өөрийнхөө амиг ч гэсэн зогоож чадсан бол buyback Рубидо дээр дуурч байгаа юм байна залуусаа. Рекснер 2-2 ерөнхийдөө трейд явагдлаа. За black hole байгаад эдгээр хүмүүсийг бол хүмүүстэй дийл хийж чадахгүй юм байна. За кармагийн годлайг дуурсан бол ямар ч Ken-ийг олоод унаачихсан юм байна. За карма. За double kill. 11 каны туртын давуутай. 26 25 гэсэн киллийн харьцаатай 40 минутанд. За XERXIA багийнхан ерөнхийдөө comeback хийж байна да. Right now, okay, he has the Lincolns. Even if the Hawk would kill itself onto the Drow, it wouldn't be that big of a deal. So level 25 on Palos. Does the Lina have 25? The Palos-ийн хувьд гэх юм бол нэгд BKB авахгүй шийдчих гэсэн харагдаж байна. Түр зураг нь бол за нэмээд Рошо авах гэж байгаа юм байна. XERXIA багийнхан. Энэ удаагийн Рошон бол өөр дөрөөр refresh шаарттай Рошон гэдгээр бол давуу талтай байна. За refresh шууд repeat өгсөн. Өөрөө EXE-г авч байгаа юм байна. There's the cheese on the beast as well. So I think it was just the refresher cheese on the ages. I don't see an axe. Yeah, he's the third Roche. Yeah. 108 үзэж байгаа хүмүүс шүү дээ. Бүгдээрээ гоё reaction-удад арцгаа гараад залуусаа. Reaction-ийн тоо хэдүүлээ 50% та байлгаа шүү дураа гэж. 50-с дээш гэсэн үг ерөөхдөө. Reaction-ийн тог 50%-тай байлгахаас гадна нэмээд дээрээс нь намайг тусалж дэмжиж donation хийх боломжтой шүү залуусаа Монгол ханд үсмэн. За миний хөдөлмөрийг бас үнэлээрэй. 5 цагаас хойш би тасралтгүй нэг компьютероор шигтэй сууж байгаа. Сама ажиллуулад андаа завгүй байлгасан. За Bob. За маш гоё жайрог барьж авсан бол Snowball 2 өрөөг барьж авах нь ойлгомжтойсэн. Ken өөр дээр BKB дараад avalanche toss хийж байгаад за ямар ч Shark-ыг шийдчихсэн. За тийм бол 224 за гараа явж байгаа юм байна. Bob юу ч гэсэн ялгаагүй 224-ийн маш гоё ерөөхдөө мөөлөө чаадо байж чадлаа. Yeah, and he didn't go for the multi-shot talent on level 25. This is how he's going to play. 16-ын network-ийн давуутай XERXIA багийнхаа 42 минутанд хил харьцаа 27-26. With the right talent, the 12% marksmanship chance, you need to get those hits in. Дөрөвт уг нь бол BKB-ний мөнгө байгаад байна да 5k төгрөг. За бом маш өөрийгөө гоё гаргаа явуулчихсан бол Palos жоохон оройтод smoke дараад дагардад очиж байгаа юм байна хүн дээрээ. За Karma-гийн хувьд гэх юм бол EXE үргэлж гисэн явсаар байгаа. Тийм учраас баг юунаас ч айхгүй байгаа нь бол харагдаж байна. Маш гоё өрсөлдөөнтэй тоглоом болж байна даа гүндээ. Karma BKB гэл ерөнхийдөө цүнхэлж байгаа даа. High ground руу өсгөөд л байна да. High ground руу өсөх орлого бүтэх болов үгүй болов. Хэлж бол мэдэхгүй байна. За тэр 3-ын tower дээр damage-лээд байгаа бол Eye Shards хэрэглэгдсэн. Тэр 3-ын tower-ыг авал зогсохгүй. Range Drake-ыг нь авчихсан, унгаачихсан. Тийм бол Karma дээр hook shot орж ирсэн хэдижсэн. За юу болох нь энэ вэ? Snowball-ын дээр Snowball хийгээд Bob-ыг унааж байгаа юм байна. За kill-ийг нь Karma авсан. Beyond Godlike дахин нэг дугарлаа. За Karma Тэчгүй. За Karma-гийн өвдөх юм бол 7 шиг Ferris үл стактай. Стак нь дуусгаж исэн хэдижсэн криптөрөд стака буцаад цуглуулад за шансыг унгаагаа зогсохгүй нэмээд дээрэс нь за доотлынхын тэр 3-ыг ч гэсэн авах боломжтой болох нөхцөл байдлыг бол бүрдүүлж өглөө. За Palos-ийн хувьд ямар ч high ground-аас дефенсээр л байгаа. Пинод дээр блок бол байгаа. Блок бол хадгалсаар байгаа. Блок бол ерөөдөө
Rubik алдахгүй гэж маш их хичээж тоглож байгааг бол та бүхэн харж байгаа. За Black Hole хэрэглэгдсэн. За Tino. За Karma ямарчсан Black Hole-ыг нь аваад унчихсан бол бомбон. За Black Hole-ыг нь хулгайлж чадахгүй юм байна. Нөгөө талаас Rubik орж ирээд за Palace-ыг авах гэж байна. За Palace за хараагаа өгсөнгүй Palace-ыг астлаа гэж бодлоосаа явуулаад. За Karma дээр buyback дуурайд бүр маш гэрэлтэй шуналтай ороод ирлээ. Bob. За hook shot, walrus punch, Karma, damage-ийг аваад байгаа. За force тулд гарсан. За XERXIA Palace амьд damage-сээр байгаа. За Ken-ийг баг унгаахан гарцаагүй болж байна да. Ken за унсан. Ken дээр buyback дуурхаа авахгүй юм байна. За Bon-ыг ч гэсэн муу ялгаагүй унгаалаа. За ингэснээр kill ярьцаа 30-28 боллоо доо. Та Лина унчихсан байсан бол dieback болохоор байлаа. Маш гэрээдээ тоглож байна ерөнхийдөө. Тун гэрээдээ. Аль нь л бол аль нь ялгаар харагдаж байна да залуусаа. Одоогийн байдлаар бол. За Palace бүр BKB авахгүй ялч үзүүлээ гэж байгаа юм шиг байна. Ямар ч BKB авах бодол түүнд алга. Бодол өсөт билег авахд. За мэдийнхэн тэр 2 tower-ыг бол асуудалгүй унгаачихсан дэд рүүнийг activate хийчихсэн байсан учраас Palace хувьд за яг л миний хэлснээр өсөт билег авчихсан гүйж байгаа. Жинхэнэ Sia Pride байна да тий. Яачуд л ерөөхдөө BKB авахгүй тоглодог шүү дээ. Execution баг. Тагс чи юу болох нь энэ вэ? За high ground руу зүгээр гарсан бол Karma ямар өндөр damage-ийг аваад байна. За Karma dieback болсон. За хатуудад ихсэн шүү залуусаа. За Palace-ийн үед бүр BKB авахгүй тоглоё гэж шийдээд тэгээд хамгийн аимшигтай нь ялах гад байна бүр. Тун ойрхон байна ялахад. За Lina dieback болчихсон бол Жаажагийн buyback бол дуурсан. За Ken. За Bob унахад туурхан байна. Bob унах гарцааг баха. За Bob бол унсан. Tino юу их энэ вэ? За Black бол ямар ч өрөөндөр бол орсонгүй Tino-гийн зүгээс. За тийм бол Жаажог ямар ч сан олж аваад унгааж байгаа юм байна. Зарин Ken унах туурхан байна. Эхний force ирэлэгцэн. Хоёрт force байгаа юу? Force байхгүй бол Ken унах нь ойлгомжтой шүү дээ. Bonbon дээр damage-сээр. За Bonbon-ыг асидэгчсэн. Bonbon дээр buyback дуурсан. За Palace-ийн godlike дуурж байгаа юм байна бүр. За 8-9k network-тэй явж байгаа. Айтмасаа гадна бол Palace damage-сээр байна. Damage-сээр байна. Яа. Дурын нэг хэрэг one shot-лж алах гад энэ хэрэг ч одоо яах гад энэ. BKB for weaklings гэж байгаа юм шиг л тоглож байна яг үнэндээ. Сул дөрөөчүүдэд BKB гэдэг айтем зохино гэж хэлээд тоглож байгаа юм шиг л санагдаад байна яг үнэндээ. За throw telekinesis дүрцэн бол хойноос нь Kenny, Trevor avalanche тоос Rupitoгийн роор ашиглагдсан эдэжсэн. Palace гараа явуучих нь энэ өвдөө. Йоо багийн өмнөхөн тусламжтайгаар бол гараа авчихж байгаа юм байна. Хойшоо форстуудаа даагартаа гараа авчихлаа. Унгадуу өөрхөн байсан. Маш өөрхөн байсан бүр. XERXIA бол гараа авсан. Late game учраас тоглолт бол хайшаа ирэх боломжтой байна залуусаа. Comeback эсрэг comeback, түүний эсрэг comeback явагдаж байна залуусаа. Tino-гийн өвдөх юм бол refresher-тэй болох гэж байгаа тун удахгүй. He's just afraid of the whole team collapsing on top of him. He's going for the daedalus. He's going to have to switch out the boots. That's За Рошон гарсан. Мэдээллийг авсан юм шиг байна. Хараахан гараагүй юм байна. За 1 минут 40 секундын дараа бол Рошон гарах юм байна.
gear. That kind of pulls him out of that risky situation a bit. But За Бобби өвдөх юм бол Octroinkor авах гэж сэдэж байна. Түүх буйнда хийчихсэн л гүү гэдэг байгаа. 130 үзчихвэн бүгдээрээ гоё реакшнуудад дарцгаагаараа Facebook-ийн үзэгчтэй. Үзэж байгаа бүх хүмүүстээ орой мэндийг дэвшүүлье, хүргэе. Намайг сонгож үзэж байгаад бас баярлаа. Бүгдээрэнд нь хайртай шүү. За миний өвдөх юм бол энэ тоглолтыг дуусгаад гэрлүүгээ харнаа. Хүүтэнд тэгээд миний хөдөлмөрийг үнэлээд бас donation хийж болно шүү залуусаа. Оромшуулад тэ намайг өөрхөн бас сэтгэлээрээ дэмжээрэй. 214% өвдөх юм бол Guarding Groups босох гээд байгаа юм шиг байна да. Механизмтай болчихсон аркан бүтцдэг үгээд байгаа. Мэдээж Guarding Groups босоход бол 1000 голд хэрэгтэй гэсэн үг. Тускаар утахгүй Octroinkor-ыг босгох юм байна. Жаажа. За баригдахгүй. Гэхдээ Ken баригдсан бол Ken за бүүрслүүдэд унж байгаа юм байна. Азар Ken бол buyback гэх юм байгаа. Рупито баригдчихлаа шүү дээ. Рупито. Нэг нэгээрээ унсаар л нэг чившээ багийнхан. За хоёулаа buyback-тай гэхдээ. Жаажагийн хувьд та гараа явчихж байгаа юм байна. Одоо жигээр Ошоноос их хүрлт юм байгаа зү. За нилийн фат juicy Ошон байна да. Агнимтай, refresh шаардтай, cheese-тэй мэдээж ages байгаа. Maybe an axe for Palos or is it for Tino? Oh yes, the vacuum cleaner. Let's go. The vacuum cleaner and percentage-based damage in the black hole. More and more damage. That does make sense. If you get a 0-man black hole, at least you're pulling them in. Though Tino, not to take it away from him, he got a 5-man this game. За Enigma буюу Tino-гийн өвдөх юм бол refresh-тэй болчихсон. Нэмээд дээрээс нь Agnemig өмхий давлаа. За network бол execution баг талд дээр 7k давуутай байгаа юм байна. За килээ харьцаа бол 30-36. Тэршэ багийнхаа ялгт туу өрхөн байгаад байгаа. За бомбо баригдчихсан. Хойноос нь хүүгшөд залгаад ороод ирсэн бол хойноос нь мэдээж 4-р 3 дугаар скиллэрээ балбах нь ойлгомжтой шүү дээ. Ингэснээр бомбо унаж байгаа юм байна. Боб бүр BKB дарж байгаа. Жинхэнэ fearless орж ирлээ. За Палас ч одоо гадуу юм уу хайшаа. BKB авахгүй эсрэгээд бүр чичирсээрээ ялж байгаа юм байна. Маш сан тоглолтыг болоод үзүүлж байна бид нарт. Жинхэнэ CS Prey-ийг л үзүүлж байна да. Fountain зүүнд бүр ингээд snowball-д орчих юм бах та. За үгүй л үү. За тийм байна. Fountain-аас ерөнхийдөө damage аваад унчихсан бол цаг өчж байгаа юм шиг л харагдаж байна. Snowball за байхгүй шүү дээ. Юу гэж юм хурдан. Явуулчих. За Shanks 413 214 унчихсан. За Ken 214-ыг алаад 500 голдыг авчихсан юм байна. За Ken өөрөө унах боломжтой. BKB-г дарж байгаад гурах шаардлагатай болоод BKB дараад ухарсан. Такси дэж бол. За баригдчихлаа шүү дээ. Shanks-ийн маш гоё хүүгшээд Karma дээр орж ирчихлээ. Karma унах туурхан байна. Хойноос мэдээж Palas хөөгн ойлгомжтой. Palas бэлэгдэж орж ирчээд Ken дээр дэмжлэгсэн орлого амжилттай. Ken-ийг дэмжсээрээ даалчихлаа шүү дээ. Тийм бол Karma-гийн хувьд за хүнээ аврахын тулд ямар нэгэн зүйл хийж чадах уу? Алга болчихсон гүүгээд байгаа. Palas-ыг нэг зогсож байгаад LSS-та онсон гоо лагуна блээд Linking-ийн нэрийгдээ блок хийгээд юу ч чадахгүй юм бэ шүү дээ. Юу ч чадахгүй юм байна. Solo man Blackout орж ирсэн бол buyback мэдээж гарцаагүй дуургана. Tino дээр мэдээж дахиад buyback байгаа. За 2 өрөөнд дээр buyback хийчихсэн байсан идчихсэндээ Blackout орж ирээд за triple kill, ultra kill, за rampage байгаа юм болов энэ залууд. Байхгүй юм байна. За комбонууд нь явагцсаар тэгээд явагцсаар 42-33 гэсэн хийлээ. Харьцаатаагаар 54 минутанд 20k network-ийн давуутай. Execution баг бол эхнийхэн зурлыг хожиж байгаа юм байна залуусаа.
Like just he's all around this guy and he makes Dota so. За үдсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдээрээ реакшнуудад дарцгаагаараа залуусаа. Нэмээд намайг ерөнхийдөө дэмжиж урамшуулахыг хүсэх юм бол donation хийлгэж болно. Миний даасны дугаар баруун гарталын дээд болон дээр байгаа. Donation хийх юм бол маш гоё урам авдаг залуусаа. I don't know if you saw his force staff usage to dodge the avalanche to the side and continue killing the tiny. Of course, Ken did have a buyback, but those are some really cool force staff usages. We saw дрог их чээр болол үнэхээр showing that he's just on par there. Just sidestep to сайн тоглоо зогсохгүй бүр BKB авахгүйгээр хөжлөө шүү дээ. Don't get into the tiny's face, but you dodge his avalanche. Just beautiful. Баатас өвд. Yeah, beautiful indeed. That's what sums up this first game. A lot of fun content. This was a BKB бол сугуудад гээд тэгэл тоглолч шиг боллоо тэ хэдүүлэн нь бол BKB авч яах гээд байгаа юм бэ гэж инээж байгаа тэгээд үжчихлаа юм үнэндээ. We discussed this scenario before. Man, they're going to be disappointed if they lose another game which they're leading and they can't close it out. They just couldn't find the tools for it anymore. Execration too scary with the late game Enigma with the late. Өдрөөг яг үндэ BKB авахгүй харна. Трөө хийх гээд байгаа юм бах гэж бодчихсон яг үндэ. Угаасаа авдаггүй юм байна. Авдаггүй тоглогч юм байна. Балаас юу. Тийм байна тэгээд. Execution баг бол best of 2 зурлаа ихний тоглолтыг авсан. Ширшэтэй их 2 тоглолтыг хамтдаа тоглосон сууж таалансаа ярих юм. Хэсэг хугацааны дараа. BKB авсан бол хожигдох байлаа л гэж байна. Юу гэж дээ бро. Бараг тавуулаа magic damage баатрууд байсан шүү тэгж ярих юм бол BKB бол хамгийн эрэхтэй зүйл байсан. Дурдан орох хангалттай хэрэг байсан гэж утсан учраас тэгэл BKB аваагүй бол та. Өөрөө танкердах шаардлагагүй гэж утсан юм билгөө. Юу болчвол гэж байна. Манай топ ширээр. Дрон BKB авахгүйгээр ялчдаг юм байна. Comeback эсрэг comeback, түүний эсрэг comeback явагдаад тэгээд execution баг бол ялчлаа шүү дээ бро. Харин тускаар амар dive хийгдээд dive хийгээд тэгээд дрөвт бол байрлалаа эзлэх боломжийг нь л гаргаж өгсөн юм шиг л санагдчихна яг үнэндээ. Хоёр тэг харагдаад нэртээ дамтагдаад явчихлоо л гэж байна. Maybe. Бага хувийн чатаар ерөнхийдөө манай пэйжийн хувийн чатаар суугаараа тиймэрхүү зүйлийг тускаар ерөөхдөө дайв хийгээд хойноос нь бол дрөө дагерт очиж байрлалаа эзэлсэн ч үж магадгүй. Зөв шүү.
Тэгээ намайг donation хийж урамшуулахыг хүсэх юм бол миний даастай дугаар баруун гар талын дээд болон дээр байгаа. Үтсэн хүмүүстээ баярлалаа. Реакшн дарсан хүмүүстээ баярлалаа. Одоо үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Маргаашийн тоглолтуудыг ерөнхийдөө манай нөгөө кастер болох EXE бол тайлбарлана. Маргааш чинь Geek Farm, Neon, Army Genesis, Unity, XERXIA болон Paradox гэсэн багуудын тоглолт бол тайлбарлагдах юм байна. Хавуулангийн баддаг дээр Rubik бүр амар гоё snowball хийж аварсан тий. Ялт ч clutch play чадсан л та тэр бол. Yeah, you're right, bro.
bringing you the final game of today here at Southeast Asia. We're heading over to XERXIA versus XERXIA. Game number 2, draft has begun. The setup for this one, XERXIA basically coming out of a, you could say that was a comeback in a way. They had maybe a little bit better of a late game lineup than XERXIA did. When you see Enigma and Drow in the lineup, you're like, well, they're strong mid-game with the Drow. They're going to be super strong late-game with the Enigma, which did end up technically winning them the game, but it was really the Drow right-click damage, which just put XERXIA in complete disarray. Not much of an answer to it when the Drow just kills you instantly. Like, how do you play against such a hero? But now, heading over to game number 2, might be seeing something completely different to what we saw in that game number 1, which felt very back and forth in the end. Yeah, for sure. I mean, we don't know what we're gonna be seeing. We're only in the banning phase. Nothing new in the bans here. If the Tusk doesn't get removed, there is a good chance that XERXIA just pick it up. I think between these two teams, that hero is not gonna get let go of. But yeah, it comes down to us to find out here. XERXIA taking a lot of time with their bans, though. It seems like they didn't expect something that XERXIA did here. I was thinking they were considering the Tusk, but they were actually considering the Naga here. Looking at the top 4 bans in the tournament, Marcy, Naga, Batrider, Leshrac. And Lesh is in the pool, Bat is in the pool. Not too much of first phase bats. XERXIA could for Bob, but Leshrac would be a hero that comes to mind out of these first phase picks. However, Marcy, the most banned hero, goes through. Yeah, I think if you pick the Lesh now, you're gonna get Linad. So maybe not the most optimal of choices, but also if you don't get the Lesh, XERXIA might get it for themselves. So we'll see what XERXIA decide to do. But we're seeing from the way that they're using the reserve time, this is not something that should be happening, especially with so many heroes being top priority. You kind of know what the enemies want, what you want, something at least along those lines. And using the reserve time right now, it's gonna make it an issue as you get into the second picking phase. So what kind of build-up would XERXIA look for? Usually they go for the mid-hero here. They do get Bob's hero early quite a lot. I wouldn't mind seeing Alina, to be honest. I think that might be the best approach. Okay, Lich. And Lich maybe an Ember with it. Maybe. Lich has been more commonly seen in the second phase, but XERXIA, even though they do have the third pick before XERXIA does, decide to actually go for Lich now. So that kind of shuffles up things a bit with how they probably want to approach their own gameplay. No matter what the picks are going to be at the start, I feel like this third pick could actually be a core pick. That's the Ember that you just called out. Yeah, because when you see a Marcy and you got the Lich already, then you want to pair it up with something that's going to be doing well with it. And XERXIA get an early sniper. Considering you're up against the Lich and the Ember, you do only physical damage between the two of these heroes, plus the Ember is a hero that Sniper is somewhat afraid of. I'm surprised that they went for it. Could it be maybe an offlane sniper, a support sniper with an Aghanim Scepter, something along those lines? Man, that would be cool to see, though I seriously doubt it. This looks like the safe lane for XERXIA. It's like a potential flex. I guess we need to treat it that way. I agree with you. If this is a core sniper under a Lich shield, he only does 40% of physical damage. And headshot's physical, right? Yes. Yeah, so even that also gets reduced by the Frost Shield. Yes, it does. Though I have to say, the only times I've seen like the Frost Shield seem completely useless is with Marcy drafts against physical damage. It just looks like you're dying fast anyways. Marcy uses the sidekick on someone, jumps on you, and then those two heroes are just punching you in the face. And you very rarely live through it. But still, it does change it quite a lot. And Ember Spirit, if it can give him a chance, just use the Sleight of Fist and Remnant away, then he's going to be happy with it. XERXIA hasn't played Sniper on any other players in the course of this tournament, so they're maybe trying something different. Maybe it's something they've played in scrims. If this ends up being a support, maybe they've had success there. Who knows? Who knows what they? But
I guess it still looks like a very strong lane, like a very strong duo as the game progresses. Sniper is very powerful currently in the meta. And maybe XERXIA, even before Execration picked anything, they're like, okay, we are playing the Marcy Sniper. We don't care. It is something that we like to do. It is something that we're good at. It's something that gives us the best chance of winning the game. Second phase taking quite a lot of time here for both teams. They've already spent a minute of their reserve time considering their options. They already took away the Brood, which is kind of nasty against the Sniper. Yeah, the Morphling makes a lot of sense here, but the Sniper pick just taking away counters. You don't want those heroes in your face. Morphling and the Brood are definitely ones that you would have issues with as the game goes on. Hi guys. Тэгэхээр ер нь бол тоглолт эхлээд бэлэн болсон харагдаж байна. Seem to be a better hero than the Sniper is later on. 5 seconds. Hurry, Yeah. hurry. Plus, he can turn into you and just be a better version of you with all of those stats. Have the Ширшэ багийн өвдөх юм бол Марси болсон. Sniper XERXIA Батрыг пик илчихсэн харагдаж байна. Харин Execration багийн өвдөх юм бол Ember Spirit болоо. XERXIA 2 хэрэг бол пик илчихсэн тоглоом эхлээд явж байгаа юм байна. Харин Execration багийн өвдөх юм бол Doom, Nagasайра, Enigma болон Visage гэсэн баатруудыг пиклсэн харагдаж байна. Бан дээр бол харин Ширшэ багийн өвдөх юм бол Nix Assassin, Mirana, Brood Mother, Morphling болон Patch гэсэн баатруудыг бан дээр пиклсэн байна. Execration-ийн зүгээс бол нэмэгдээд л шаг ороод ирчихсэн. Execration-ийн 3 дахь picking base бол Oscar ороод ирлээ. Харин Ширшэ багийн өвдөх юм бол Downbreaker гихчээр бол орж иж байгаа юм байна. Ингэснээрээ 3 дээр бол Downbreaker тоглоно. За Sniper мэдээж харир бол дээрээ. Марсигийн өвд болохоор Position 4 дээр ах гэж би таамаглаж байна. За Dark Willow 5 дээр ороод ирчихсэн юм шиг харагдаж байна. За мэдийн Dark Willow юм бол эсвэл эсвэл мэдэхгүй байна. Marcy Core гэж магадгүй юм тэгэхтэй. За Dark Willow 5-ийнх юм уу эсвэл 4-ийнх ах гэж бодож байна. Тэгээ 4-ийн Dark Willow гэж бодъё. Тэгэх юм бол Marcy 5 дээр тоглох юм биш үү те. Dark Willow тун сонирхолтой драфт байна. Ерөөсөө үзэгдэж харагдаж байгаагүй Баатрыг оруулж ирлээ. Ширшэ багийнхан бол. Тэр юм бэлдсэн болоо энэ Баатартайгаа. But do you really want to play them against the Sniper? Yeah, there's a support. Yeah, they lock it in. Ember Tusk course. Okay. I like the Hoodwink because of the potential to just burst people down. The reason it's not the greatest is because there are some ways to reposition yourself on XERXIA. Юм бэлдсэн болов энэ багийнхаараа. Only the Sniper wants to build a 4 staff. The Dark Willow doesn't. The Marcy doesn't. Execration-ээр 4 дахь picking base-ээр бол Hoodwink орж ирж байгааг бол та бүхэн анзаараад харж байгаа. За Ширшэ багийн бангийн фейс бол явагдаж эхэлсэн. Экстер 6 дахь Баатар бол бандах юм байна. Breaks the bushwhack target, so you gotta like have Tusk initiate first and Hoodwink follows, or Hoodwink solo somebody and Tusk focuses on somebody else. He could also just walk in. Usually blink daggers being built on the Tusk, you can just blink in, throw the shards for some extra damage. Walrus punch somebody. Тэгээ үндэ Hoodwink гэдэг Баатар дээр бол юм чи аваад шаардлага байхгүйсэн бол энэ тоглолтын дээр. За Dark Willow байхад бол Hoodwink орж ирнэ гэдэг бол сонь тохиолдол байна. За Bushwhack-нд нь орж хөхгүй дээ. 2 дурас гэлээ дараад нуугдаад. Тэгээ нэмээ дээрээс нь Tuskart баригдахгүй бах. За Ember-ийн Searing Chain дээрээс TP-дэх боломжтой. Хоёроо дарж байгаа. Lich бол Sinister Gaze-лээд бариад авах боломж өгсөв. Өө энэ бол дажгуул драфтын тий. Dark Willow-ийн хувьд. Workout болох уугүй юу? Execration-аараа сүүлийн бангийнхаа фейсээр Batrider-ыг бол бандж байгаа юм байна.
Харин XERXIA багийнхаа сүүлийн бангийн пейс мөн л ялгаагүй явагдаж эхэлж байгаа. Ямар хэрэг бандагдах бол хамтдаа харцгаая. 7 дугаар банк гэж байгаа шүү дээ. Цуурлал нэг ярцаатаа дуусах боломжтой. Эсвэл 2 тгийн ярцаатаа дуусах боломжтой байгаа одоогийн байдлаар. Tiny and the TA taken out. XERXIA has to pick before execration, leaving execration a bit of room to decide. Do they want to pick an off lane? За магадгүй л энэ орж иж болох юм тийм ээ. Decide where this tusk is going. But for The XERXIA, sniper offlane дээр, offlane гинэ, carrier roll дээр, offlane дээр downbreaker гэдэг. sniper is looking like a Downbreaker-ыг урдаа оруулж тоглож байгаа. current moment, 1 or 2. За primal beast нэр байгаа юм биш. The offlane is kind of Maybe primal beast go юм шүү дээ. XERXIA багийнхаа. It's a good combo, yeah, but how do your other lanes fare? Like sniper Marcy or Marcy with someone in sniper mid? За primal beast авчих юм бол тэгээд за void spirit оруулж ирж байгаа юм байна. За мэдээ void spirit. Тэр нөгөө талаас. Carry hero гавн шүү дээ. I don't really like the Marcy Dark Willow as a combo anymore, but maybe against the Phantom Assassin авч магадгүй шүү, магадгүй. Phantom Assassin ороод ирлээ гэснээр бол за пагийн өвдөх юм бол Блинкерээ сайхан өсөрч наалдаа тоглоод авах боломжтой учраас тэгээд орж ирэх байх гэж би таамаглалаа. Яг л таамагласнаар бол Phantom Assassin орж ирж байгаа юм байна. Тийм байна залуусаа тэгээд. За Rapido-гийн downbreaker-ийн set ямар яасан ч гоё юм битээ одоо. XERXIA needs to be ahead in this game. Luckily for them, their laning phase is strong. But yeah, every single one of them. Яг л хэлсэн pick бол орж ирж байгаа юм байна. Void Spirit doesn't like playing against the Embers, so I'm not sure why they picked it. Sniper can have troubles against the Tusk, doesn't have to, but we'll see how that lane. Shanks-ийг үтвинг Palace-ийн Phantom Assassin энэ удаад бол би Palace-ыг BKB аавна гэдэгт бол 100% итгэлтэй байна. BKB-г угаасаа өсөрч наалдаад тоглоод авах боломжгүй л болоо та. So the Void Spirit doesn't have to rotate early on, then I could see them winning this game on a tempo, on a timer. Yeah, execration is still prone to make a lot of mistakes. That last game was not pixel perfect Dota. That's something that XERXIA can consider a strength to them, punishing mistakes, and their lineup definitely helps on that. With the overextensions and playing a Dawnbreaker lineup with Marcy, they definitely have a good chance of turning fights around. Rapido-гийн downbreaker. Well, ladies and gentlemen, this is the final game of the day. After this, we're going to be closing out Southeast Asia and heading over in a few hours towards the Americas. And BKB авахгүй бол тэгэл нэг гайхаад байгаа байхгүй л гэсэн үгтэй бро. Дрөө биш юм чи BKB оччихгүй ахгүй л үгүй. Тийм байна. Юу тим юм байна гэж байхгүй л үгүй. Тийм биз дээ. Одоо BKB авах л хэрэгтэй шүү дээ. Тино. За offlane тускаар. За Бобби Ember Spirit болж таарлаа шөнгөснөр. Кин яг л авчихл юм шиг санагдаад байна да. Энэ тоглолтыг бол мэддээрээс авч байгаа тэгээд хоёр линлүүгээ сайхан ганглаад тоглож байгаа юм шиг санагдаж байна. Одоо юу болохыг хамтдаа харцгаая. Сум бол мэдээж XERXIA баг дээр байна. Өсөө ялахгүй бол болохгүй байх XERXIA баг. Юм учраас би XERXIA багийг ялгах гэж бодож байна. Бол хасагдах гээд байгаа BTS Pro series суурлаас. Хичээж тоглох хэрэгтэй гэсэн үг. He has got it from a professional CSGO player, Pasha Biceps. Okay, it's Pasia Biceps, but don't get caught on the technicalities. Shanks. Экор шот болон Бушвака тулахад тоглох нь ойлгомжтой. Бобби хувьтаараа. За бараг л Slide of Fist-д тулгаж тоглож таарна хаа та. За Ken бол мэдээж Simulated тулгаж тоглоно.
breaker only if she overextends. But the top lane is gonna be super fun because there's gonna be kill potential on both sides. Bob gets a really good sorry, Мэдийн Ken gets лейн a дээр. really good block in the Кэн mid болон lane, Боб нар. allowing him to Тэ get down on nice. the top of the stairs, Ямар ч but it's байсан. still a melee versus Ken. melee matchup, so За you're not Resonant Pulse. looking at high ground. Хоёр crypt скүрлэх боломжтой. За хоёулынгийн сайхан скүрлээд авч байгаа юм байна. Taking a quick glimpse at the Bot bot lane lane as well, дээр. Job on Bon, and Дэчүү. BDZ taking some early За damage. фөрслүүдийг авах боломжтой Rupito. Авсангүй. But these are squishy supports, Willow 600, Lich 660. They don't need to take too many hits. За ахныхаа ерөнхийдөө спеллер шууд Celestial Hammer-ыг бол аваад тоглож байгаа юм байна. Bob made a big mistake in the mid lane. He got hit by the tower like 5 times. Down breaker сэтгэхдээ айгүй гоё сэтгэв тий. Four creeps that he had Яг дээрээс нь хараад тоглох юм бол from wave 1 and then he Bob right-clicked Ken the tower. унах боломжтой. Хараасыг авсан. Хараасыг аваад яваад байгаа. Getting some good hits. Нилийн өндөр хараасыг авч байгаа тэгээд He's already got his хорж bot байгаа юм making байна. his way towards the lane, Kenny while өвт. Bob is still 100 gold short Дэчүү. of his, so Ken has an Энэ бол advantage. Kenny хүссэн лейн л явагдаж байна мэдийн зам дээр. Fairly low on health here, but has the Void Spirit-ийг нэр takes яагаад some бандаагүй юм бол courier. He has Ken бол stick бараг л already, but, stick and sound. Өөрөө Void Spirit плеер шүү Let's дээ. look at the top lane we haven't really touched upon, the Tusk versus the sniper cores here, Marcy, Hoodwink supports. Бандах шаардлагатай байсан гэж A би lot of бодож kill байна. potential Void on Spirit-ийг both бол sides here. Паус бол авахцсан дахиад нэг. Speaking about Palos, him and BDZ actually played a really good thing here in the bottom lane. When you know that the enemies are stronger in that lane, you push out the first wave so that you get level 2 first, and then XERXIA can't use their level 2 to the advantage. Үзэтэл гейм болох бах та. Then you go for the pull, of course. All of that is quite normal. За фүрслөө дуурлаа. Okay, that doesn't actually За take Tino too long. дээр But it's кармаг straight унгаж байгаа юм байна. to the sniper. We're unfortunately За Shanks-тайгаа нийлж байгаа цаахан унгаачихсан gonna get some T-tours in юм chat шиг for байна. this kill that I Жажагийн never өвт. dismissed. За хүндэд тусалж чадсан юм болов үгүй юм болов. Харж бол чадсангүй. За Rupito. Доод лайн дээр Star Breakers тэ damage өгнөдөө Phantom Assassin дээр өгсөн бол Phantom Assassin за Bleak-тэй гарах шаардлагатай. За Bleak таргет нь байсангүйтэй арай хүн чолвлаа Griffin ч ирж таарахгүй байлаа. Тийм учраас тэгээд Bleak-д чадсангүй. За пүүлдэж байсан байх хүнийх нь хувьд. Жажа rebound Shanks дээр орсон бол хойшоо гарч ud Karma бушууклаад авчихсан. Гэхдээ гайгүй. Humble be my friends. Мэдийн зам дээр Ken Resonant Pulse-ээр ерөнхийдөө Bob-ыг дарамтлаад байгаа шүү дээ. За Star Breaker хойноос нь Bomb-оны нэгдүгээр skill Rumble Maze. За ингэснээр ерөнхийдөө Rupito дахин нэг киллийг авч байгаа юм байна. 2-1 гэсэн киллийн харьцаатай. Тэр шабагийнхаа тоглолтыг эхлүүлж юм шүү. Гурав нэг болчихлоо. За мэдийн зам дээр. За Bob унчихсан юм биш үү дээ. Ken бүр соло килл хийчихсэн бололтой. За дээд лейн дээр за Karma унж байгаа бололтой. За Tino-гийн дахин нэг килл байла. Ай шаардснаас бол damage аваад унж байгаа Karma гэвд. Харамсалтайгаар. Доод лейн дээр ч бод юу болоод дээд лейн дээр дахиад Shanks-ыг алчихсан юм ч бод. Дээд лейн дээр бүр алаан болж байна. Rupito унах боломжтой. Dagger. Sifling Dagger дээрээс бол Blink ашиглаад тэгээд Palos киллийг бол авч байгаа юм байна. Ингэснээр 200 голыг бол халаас руугаа чихээр авлаа. За мэдийн зам дээр. За Ken бол Bob-ыг бүр соолоо алж молоод яваад гэсэн шүү дээ. За Tavros нь damage авч байна. Bob дахиад соолоо унах гээд байгаа юм ч удаа. Үгүй. За дээдлэгээр үнийг ямар ч сан өгч байгаа юм байна. Энд бол за Филиппинчүүдийн эсрэг Филиппинчүүд шүү дээ. Rupito. I guess in terms of CS, Bob is doing okay, but considering you're an Ember versus the Void Spirit and he can't go through your Flame Guard. За Kenny өвдөх юм бол 3 level дээр Resonant Pulse Assembly-т ерөөсөө аваагүй юм байна. Авч тоглох шаардлагагүй гэж үзсэн бол тоо түүний хувьд. The Palos. Gaigo. Palos, nice jukes, but he still decides to walk into a bramble. Almost burns out a raindrop charge.
Palos-ийн хувьд гэх юм бол 6 шиг infused raindropтай. Magic damage-ээр бөмбөгдөд байгаа учраас авах шаардлагатай гэж үзээд авсан байгаа. Бид raindrop-ийн хувьд гэх юм бол мини хүүд гэсэн үг. Багахан хэмжээний mana-рыг нөхөөс гадна бол Ken Bob дээр хил хийх боломжтой юм шиг байна даа үндэ. За хараахан дайв бол хийхгүй юм байна. Багахан хэмжээний ерөнхийдөө mana-рыг нэг өхөөс гадна бол absorb хийгээд авчихдаг magic damage гэн. За дээдлээ энэ дэр Bob мэд дээр дахиад унчихсан юм байна. За хилж амжаагүй хөтөл тэгээд унчихлаа. За Kenny ерөнхийдөө White Spirit угаасаа айгүй сайн байдаг. Тэрийг бол би мэднэ. This is a nightmare game to observe. I'm not going to lie. Like there's just so many fights happening at the same time. It's impossible to keep up unless I do this for all you people, and you're going to have a very fun time watching this game because энэ яга камерамен ингэж байна вэ? За жаажагийн rebound, dispose, karma, хонес нөөсөн, Bob дидрүүнийг аваад activate хийх гэж байгаа. Tinoгийн хувьд унах боломжтой. Хонес нь хөөсөөр 3 чөөрөө байгаа. За сүүлийн цогцолтыг за бомбо хийсэн юм байна. Инснэр дахин нэг киллийг бол ширшэ багийнханд бол авчирлаа. За киллийн харьцаар 4-7. За камерамен нэлээд ууртай ах шиг байна да. Момент харж чадахгүйгээс болоод. За Shanks унах боломжтой. Хонес нь ерөнхийдөө бомбо 2 дугаар скиллийнхэн тусламжтайгаар харааслаад байгаа. Tino, Snowball байгаа юу? Aya Shards маш гой блок хийсэн бол Shanks-ийн бушвагч гэсэн мөн ялгаагүй амжилттай сайн байж чадлаа. Жаажа Thanks-нэр унж байгаа юм байна. За гой шүү брол гэсэн байна. Thank you нараа. Thank you very much. За Kenny хувьд бол мэдийн босс нь олчихсан эзэгнийхэн төрлөө бигээд л зогсоод байгаа. За Tino 3 левелтэй Aya Shards 2 левелтэй Snowball юм байна. За ерөнхийдөө тускарын скиллүүд бол баг култаунтай өрнө өндөр хэмжээгээр magic damage-ийг өгдөг учраас core hero дээр сонгоод аваад нэлээ багуудын хувьд. За эхний 2 скиллэрээ бол Griffith-ийг cut хийгээд цэвэрлээд байгаа шүү дээ. Тускар гэдэг hero. За Ken за 2 өрөн дээр за маш гоё зүг. За маш гоё плей. Маш их damage. За ингэснээр ерөөхдөө личиг нь халаа зогсохгүй Bob-ыг ч гэсэн хараасалчихсан. За хойноос нь Bramble Mage орж ирсэн бол Bob тэр 3 дугаар skill бомбоны зүгээс за байхгүй юм байна. Бушваглаад ерөөхдөө бариад авчихсан бол Ken damage-ийг Bob-оос авсаарлаа. Bob ерөөхдөө дидэрүүнийг activate хийчихсэн учраас юунаас ч бараг л айхгүй яваад байгаа. Дидэрүүнийхэд хугацаа бол дуус хаа байсан болоогүй юм байна. За Ken Resonant Pulse. За Shanks damage-ийг авсаар байгаа. Rebound холбогдсон dispose хийгдсэн. Хойноос нь Kenny Astral Step Bob juke гэж оролцсон. Bob Flame Guard-ыг өөр дөрөөр дарсан бол Regeneration рүүнийг олж байгаа өөр дөрөөр activate дарчихлаа шүү дээ Kenny хувьд. За нийт уртын жартыг бол Ken тэргүүлж байгаа нь ойлгомжтой. Into a 2v3 into a 2v2 and he's still alive and he TPs back home to regen. Ширшэ багийнхаа. Мэдээж энэ дээр ялагдахыг бол хүсэхгүй. Palos, Swiftling, Dagger, Blink, Rupito гарах уу? За гарахгүй юм байна. Хойноос нэг Swiftling Dagger орж ирснээр уунчихлаа. Гэснээр киллер харьцаа бол 8-9 болж байгаа юм байна. Ken. Тэжгүй. Карма жоохон хэцүү яваад байгаа тийм нэрээ. Унсчихлаа шүү дээ залуусаа. 700 Питер ахтал. Нүшин нэр нэ алга. Дараач ийм баатын дээр үзнэ гэж одоо юу байсан тийм үстэй. Үзэгчдийг ямар дөрвөлж байгаа шүү. 700 пило го болгоо. За Ken 214-ийг барьж авсан бол хойноос нь жаажа дэмэжсэн эцсийн дүнд бол Ken киллийг авч байгаа юм байна. Ken дээр dominating streak бүр дуурчихлаа. Bob-ыг үтгэх юм бол Flame Guard 2 левелтэй. За Ken маш гоё нэг удаагийн Manta рүүнийг бол секүүлж аваад ботлондоо хийчихсэн бол Shanks гайгүй юм байна.
Бушваг байгаа юу? За Боб руу бүр шуналтаж байна да нөгөөх чинь. За майнд гейм хийчихлээ шүү дээ Боб юуд. Кен. Арай шуналтаад байна уу Бобыг? Боб унах боломжтой. Эйтрэмнанд орсон. Гэхдээ барьж авч чадсангүй. Боб нэлээ өндөр ерөнхийдөө хараслуулж байгаа. Амьд гарч чадлаа да. За Кен ерөнхийдөө спейс гаргаад л байна хөөр хийж аваас. Өөрхөн зүгээс бол чад бүхнээ л хийж байна. Харин багийнх нь хүмүүс тэрийг ойлгож байгаа юм болоо үгүй юм болоо. Стейлж мэдэхгүй байна. Тино дээр гүгээд байгаа унах боломжтой. Тино дээр дэмэжийг хийгээд байгаа бол Snowball байгаа юм байна. Тино дээр sharp shooter хэнийг болоход энийг ч онсонгүй. Кен. Ямар ч Тиног бариад авчихсан шүү. За Тино дэмэжийг авч байгаа Snowball-ыг өөр дөрөв дарсан. Аврах гэсэн орлого хийсэн идэж гэсэн. Өөрийгөө аварчвал чадсангүй. За Кенни дахин нэг килл бол дуурч байгаа юм байна. За мега килл стриктэй болчихлоо. Бушваг. Шанкс унах боломжтой. Рупитогийн Solar Guard нь орж ирсэн. Шанксыг унгааж байгаа юм байна. Киллийг нь бол Рупито авах нь ойлгомжтой байлаа. Bob has been playing really well out of the laning stage. He played, I'd say, horribly in the laning stage, but here his understanding how much he can do has been on point. With an Ember Spirit, it's all about surviving. За Бобби үдх юм бол Orb of Corruptionтэй утгагүй Pace Boots авах. Түүний хараас бол Milestorm BKB гэж тоглоно. Гэхдээ тэнд бол боломжийг ерөөсөө Ken олохгүй байна. Bramble Maze root түүн дээрээс Жаачагийн rebound dispose Kenny Ethereum-над орж ирсэн. Гэснээр дахин нэг киллийг Ken авлаа. Яа. Нэг трейд явагцсан идэж гисэн дээр Core-оор алсан гэдэг утгаар бол Xerxia багийнханд бол илүү ашигтай гэсэн үг. Дэлгдэж болохгүй тоглолч үдээ Xerxia багийнхны хувьд гэх юм бол алдаад ч гэсэн гаргаад ах шаардлага бол байхгүй тоглолтын дээр. Ядаж lower bracket-да үлдээл гэж бодож байвал тэгээд ялах хэрэгтэй гэсэн үг. За Palos damage-ийг авсан. Rupito boneless strike амжилттай. Гэхдээ Rupito за гараа явж байгаа юм байна. За мид дээр smoke бол дарагдлаа да. За Ken шийдвүлэх үү? За шийдвүлэхгүй. Bobby slide off fist болон steering чин combo амжилтгүй. За Kenny. За Ethereum-нанд. За яагаад онсонгүй вэ? За Bob унах боломжтой. Damage-ийг ерөнхийдөө Karma-гаас аваа яваад байгаа. Дэлгааны хувьд хасагдаагүй. Lower bracket-д байгаа. За Karma унах боломжтой. Tino, Snowball, Walrus Punch, түүний араас Sharp Shooter бүх скиллүүд connect хийснээр Karma унж байгаа юм байна. Харин Tino-гийн хувьд зөвхөн ойлгомжтой болчихсон юм байна да. Not only does the sharpshooter do massive amounts of damage, but it also breaks, and without the headshot, he couldn't stop the task. За Rupito-гийн хувьд хэм бол доотлын tower дээр нь бол damage-лээд байгаа. With the mask of bandits, he might have been able to heal himself. Bob. Бүдүүн Bob. Нэмээд дээрэс нь Элиахан бүр Ancient Stack-ыг нь олж аваад найрлаа гэж бодож байгаа юм байна. За найрлж бол хараахан чадсангүй өөрөө баларх гээд байгаа. Rupito Үнэм гарцаагүй болсон доо боны хувьд гэх юм бол Rupito Solar Guard байгаа болов. За Bob нэмээд Kenny ч гэсэн унгааж байгаа. За киллийг нь бол Shanks авч байгаа. Ингэснээр 12-15 боллоо килл ярьцаа. За Palos 14 минутанд байдал бүрийдэг гүйж ийн гинүү. За Palos-ыг хаячихсан юм биш үү дээ. Энэ удаад бол BKB авч тоглох нь ойлгомжтой. Өмнө удаад авч тоглоогүй гэсэн болоод тэгээд багийнханд асаа инүүлсэн гэж бодож байна. За миний л бодол шүү. Тэгээс үгүйнд би мэдэхгүй байна. За 214 өвдөх юм бол сайхан карта авч байгаад л Ken просто явуулаад ах шаардлагатай та. За бомбон. Bramble Maze, Ethereum-нанд Tino унах боломжтой Walrus Punch хийсэн бол хойшоогоо наалсан. Disable. За мэдээж ойлгомжтой Боны стан байлгүй яах вэ? Bramble Maze онсон бол тэгээд ойлгомжтой станыг бол зоож өгнө.
гарцаагүйсэн. His fourth death, not off to a great start with this offlane Tusk, but PA is farming. That's I think as long as PA is farming, all is За well. пастод жинхэнэ зузаараад л байна да. Нилийн тарган болчихсон. За Рупито зун нь гарцаагүй юм байна. За Палос бол хийлийг авсан. Тарган дээрээ бүдүүрч байна бүр. Карма Ancient Stapa авчих хооронд бол Боб мэдээллийг наваад Slide Office дээр зөвлөсөн грипүүдийг нямарчсан авахгүй ч оролдож байна. Гайгүй юм байна гэхдээ. Карма хойшоо налаа гарчихсан. Жаажа болон бомбон дээр Slide Office-д орж ирсэн гэдэг чинь дээр хойшоо Ренонтлаа гарчихлаа. Энэ хоёр өрөөнд дээр маш гоё Astral Step хэрэглээд орж ирсэн. Багийнх нь хүмүүс байна уу? Hello. Энэ дахин нэг Astral Step. Тино дээр Тино зонж байгаа юм байна. За Witchblade-ээс ерөөхдөө damage аваад Тиногийн хувьд бол ертөнцийн мөнх усыг бол үзлээ. За Палосыг л ерөөхдөө фармд болоод байгаа шүү дээ. Бомбон. Bramble Mage байгаа юу? Онх уу? Онсон. Ken хойноос нь Эйдремнад. За унан гарцаагүй болж байгаа юм байна Палосын хувьд. Ганцхан байдал бүрдээ PA. За Карма Жааж хоёр бол тэр орн мэдийнхэн таварыг бүшлээд байгаа. Жаажгаа сайхан танкруулж байгаа л. Илүү бололцоо залуусаа реакшнга дарцгаагаарай. Шинээр орж ирсэн үзэгчтэй байл. За Кармагийн хувьд гэх юм бол Dragon Lance-тай үүнийхээ араас бол үүнийг Hurricane Bay болох юм байна. Боб модонд яваад байгаа. Жаажа rebound онсонгүй. За Кармагийн дахин нэг шарпнал. За барьсангүү дээ Бобыг бол. За Боб ерөөхдөө бейтлэл байгаа юм шиг харагдаж байна. Варден дээр нь Shanks явсан. Shanks-ийн ерөөхдөө smoke задарснаар Жаажа мэдээллийг авсан бол Тиногийн ч smoke мөн ялгаагүй задарчлаа. За шаардлагатай гэж үзээд ухарч байгаа юм байна. Тэр оронд. За баригдчихвол яах вэ? Rebound онох уу? Онохгүй юм байна. Боб TP-дэд гарах боломжтой. За Бобын хойноос ерөөхдөө хөөх орлогыг бол хийхгүй байсан юм байна. Shanks Tino хоёр модонд нуугдчихсан. Мэдээллийг нь аваагүй. За Кармагийн хувьд юм бол фармд шаардлагатай байгаад байна. За энэ чи юу болох нь вэ? За Жаажа. За мэдээллийг нь авсан хэдий ч гэсэн өөрөө унж байгаа юм байна. Багийнх нь хүмүүс хажууд нь таарсангүй. Багийнх нь хүмүүс хажууд нь байсан болол тэгээд арай өөр байх байлаа. Bushwhack, sharpshooter байхгүй, snowball, walrus punch, eye shards, Karma унах боломжтой, Bobby Renant-ийн damage, Karma унахгүй байсаар л дахин нэг Bushwhack хэрэглэгдснээр за Karma-г унааж байгаа юм байна. Bob бол гидийг авчихлаа. 345 голыг бол халаасаад авчихсан Bobby хувьд. За Rupito доодлоо энэ дэр дахин нэг Bushwhack болон Walrus Punch орж ирсэн. Жаажа ч гэсэн унах боломжтой болсон. Жаажагийн rebound байгаа болов. За rebound-а гарахгүй юм байна. Ямар ч зүгээр гүүгээ гарчаа гэж үзэж байгаа. За бомбон. За Palos ерөнхийдөө фарм өх бодлогүй л байна да бомбоны хувьд. За Ken Snowball save байла саяных бол маш гоё тоглолтыг Tino бол үзүүллээ. За Ken Witchblade дээр нэг згсэн Shanks уналгүй л яхав дээ. Ken-ийн хувьд өөрийгөө эвүүлдэггүй бол унах гад байна. За эвүүлдэж амжилтгүй унтглаа. Бомбон өөрийгөө эвүүлсэн. High ground дээр. За хоёроо дарж байгаа TP гэсэн орлого. За амжилттай хайн бол ойлгомжтой. Snowball байхгүй. За яагаад л гацаад байна вэ та? Innovation нэрээ. Босоод 700 бий болгочихъя. Гараа өснөг нь бол харж байгаа биз. Тойд бол зохицох зүйл байхгүйсэн. Жаажагийн үтх юм бол Facebook-тэй. За үүнийхээ араас бол BKB гэсэн админ сонголтыг бол оруулж ирэх байх гэж би таамаглаж байна.
Би ингээд free farm болоод байх бодол бол XERXIA багийнханд бол алга. Тэгээ бас зогсооч чадахгүй байна. Хэцүү байна да. The бомбон. Эвэлт болохоор ерөөс юунаас жаахгүй яваад байгаа юм биш үү? Кармагийн хувьд бол шууд Hurricane Pack аваад тоглож байгаа. Араас нь бол Monkey King барыг авах юм байна. Бомбон. Shanks явж байгаа. Tino Shanks. Барьж авах уу, барьж авсангүй. Ember to jump back in. He's actually going to be there in just a second. So Willow, patience. Бомбон. Patience. Everybody else. Үүлэх араас бол Агним шаардыг оруулж ирэх юм биш үү? Is Bob aware? За 70 хүн намайг үзэж байна. Реакшнуудаа дараагийн хүмүүсээ бол дарцгаагаарай. Oh, he's still waiting for it. Одоо энэ тоглолтын дараа бол тоглолт байхгүй. Би гэрлүүгээ харна. Ерөнхийдөө намайг тусалж дэмжиж урамшуулахыг хүсэх юм бол donation илгээж болно шүү залуусаа. Миний ажлыг бас хүндэтгээд. Үзэж байгаа бүх хүмүүстээ бүр дахин баярлаа гэж хэлэх нь зүйтэй ах. Бүр дахин баярлаа шүү. YouTube-ээр үзэж байгаа бас бүх үзэгчдэд дахин баярлаа гэж хэлье. Tino, Rupitog ямар ч гэсэн бариад авч байгаа юм байна. Хойноос нь Shanks-ийн Bushwhack Accurate shot байлгүй яхавтай Sinister-гээс Chain Frost. За тийм бол Mars-ийн Unleash дарж байгаад за retake хийсэн орлого. За хийх үгүй юу? Rebound байгаа юм болоо үгүй юм болоо Karma бүр нэхэд ирж байгаа юм байна. Өөр дээрээ Force дараад. За 214. За унтхан гарцаагүй болчоо. Ken уртаас нь гарч ирснээр тэгээд хадны мангаш гэж айлгчихлаа. За нэмээд энэ чи хэнийг барьчих вэ? Palos-ыг барьчихсан юм байна. Palos. BKB TP out. Амжилттай. That is the thing, you don't have level 18 just yet. I like the XERXIA went for that play. They still have all of their towers and it allows them to do so. Without the BKB now on the PA, they just walk into the Roche though. This is not going to be the fastest of Roches. That sidekick will expire fairly soon and you have no... Рошон зөхөд ихсэндээ манай залуус. They can be here in time. Дэвшэ багийнхаа. Tino doesn't have vision in the pit right now. But with the Ember Spirit, they can make a quick drive by Shanks. 27 гэсэн киллээ харьцаалтайгаар Дэвшэ багийнхаа ерөнхийдөө тэргүүлээд байгаа. Тоглолтын зурлыг. За Ken энэ Tino-г бариад авчихлаа. За Tino дээр дахин зүйлэл хийж чадахгүй юм байна. Яагаад гэвэл мана байхгүйсэн юм байна Ken. Tino голд нь ороод эргээд байгаа. Rupitog ямар ч гэсэн унгаачихсан бол хойно Bushwhack амжилтгүй Ken. Tino хөөс өөрлөө Aether над байгаа за байсан. Тэгснээр Karma бол киллийг авч байгаа юм байна. 23 минутанд за дабл киллийг авлаа. Хонкны туртын даваатай 28-18 гэсэн килл ярьцаатай. Тоглолт бол явагдаж байна залуус минь. За 14 минутанд байдал хүрээдсэн P8 бол одоо бараг л space гарч ирэхгүй байгаа юм шиг л харагдаж байна. За багийнх хүмүүсээс space гаргаж чадахгүй байна. За Ken бол ерөөсөө Watch Spirit өгөөд хэрэггүй байгаа. Нэг бол би мэддэг. За 214 гэсэн унах боломжтой. War зоох гэж явж байгаа дундчлаа шүү дээ 214 гэх юм бол. За Монгол баг бол тоглохгүй байгаа шүү. Бата мөнгөн шагаа. За XERXIA болон XERXIA гэдэг хоёр Филиппин баг бол тоглож байна. Харин энэ тэмцээнд нь бол Монгол баг бол 2-2 байгаа. It's all because of his bad laning stage. His spell usage out of the laning stage was great, but he was always lacking damage and could never pop off without the BKB. Rupito Karma-таа нэлж байгаа. Мэдийнхэн тавар дээр дэмэжлээд байгаа. XERXIA can just hold on to this pressure that they have. They can close out this game into a victory, but PA is getting stronger by the minute. Palos-ийг үүдэх юм бол арай гэж Desolator дуусгасан харагдаж байна. Харин Desolator нь Warcraft бол чадах юм болов үгүй юм болов за хэлж мэдэхгүй. Tino доод лейн дээр яваад байгаа бол бомбон жаажа ялгаа байхгүй Palos. За бомбоныг одоо бүрслэх гэж оролдох юм бол яах юм бол магадгүй шүү. За бомбоныг бүрслэх гэж оролцсон маш гоё реакшн байла.
Гэрткалж ороогүй, бааш ороогүй. Паласын зүгээс болол маш угаасаа байхгүй мэн гэрткал ороогүй учраас тэгээд бом болол амьд мэд үлдэж чадсан. За баригдчихлаа. Юм чадах уу? Палас. За бэлэгтэл гарах гэсэн орлогыг хийж байна. За боо баригдах боломжтой. Рүүтлээд ерөөхдөө гарч байгаа юм байна. За ингэснээр ерөөхдөө 3-2 нуунчлаа. XERXIA багийн зүгээс болол. XERXIA багийнхан болол сайн тоглоод байна шүү дээ яар эсрэгээр. Ken thought he was alone as he jumps on Bob. Palos right next to him. It was just blurred. Ken. And he goes in again. Jump хийсэн. Дахиад дреснонд пүс. Байхгүй. За эйтернэн тугаас бейс юм байна. Ингэснээр бол snowball хийх боломжтой болчихсон XERXIA багийнхан. Нэмээд эйжс байгаа. Нэг тэр унаагүй. XERXIA багийнхан бүхнийг авч байна. Харин XERXIA багийнхан бол юу ч чадахгүй нэ одоогийн байдлаар бол. Мэдийнхэн тааврыг зулгаах гад байгаа снайперийн үед. Шафтнасаа виш авч байгаа. Зулгаах гад л байна да. Бошвак амжилттай карма зөргүүгээ явчихж байгаа юм байна шада блэдэн дээрээс болол. Паласын хувьд гэх юм бол бүлүүр байгаа. Дээдлийн таврыг авах гэж оролдож байгаа юм багтаа XERXIA багийнхан. За Палос BKB асаж байгаа репитер дэмэжлээд байгаад хойноос шарп шутер орж ирсэн бол жааж унах боломжтой. Карма тэнд Палосын коррерыг унгаачихсан юм байна. Нэмээд шансыг унаа чадсан. Кармагийн дэмэжлсээр байгаа 214 маш бага тустай гүйж байгаа бол Ken. За буруу тишгээ Astral Step-ийг хийсэн. За гэхдээ зүгээр Рупито онсон бол Ken ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй. Эйтерим над Eulceptor Palasыг барьж авч чадах уу? За үгүй юм байна. За Ken-ийг Dissimulate. За буцаа гарсан. За ямар ч гэсэн 2-2 трейд бол явагдлаа. Читэр buyback дуурсныг ის тооцох юм бол keeping execution in this game. Palos just doesn't have the damage necessary. You can see that he's indecisive about what to go for. I think, I don't know, Nullifier, Basher, or Rapier. Those are the choices. За Кармагийн хувьд хэм бол Sealer Edge-тэй, Hurricane Pike-тай гүүгээд л байна. Нэл блүүрийг нарилгаад зодыг хийсэн бодолтой байгаа бололтой. За бомбон, за доор, олсон, Palos, Унху, BKB, Асаху, Ken, Dissimulate, Astral Step байхгүй муу та 214. Таварч Sinister гээслээд авчихсан бол хойшоо Astral Step хэрэглээ гарч байгаа юм байна Ken-ийн хувьд. Харин Rupito гэвд өөрөө бадар боломжтой. Rupito, Karma-гинт за бурхны авралаар гарч ирж байгаа Rupito-гийн амийг хамарч байгаа юм байна. Karma-гийн Godlike дуурлаа. Rupito-гийн double kill. 21-41 гэсэн kill ярьцаатай. 28 минутанд XERXIA багийнхан ялгат туурхан байна. Ken бүр юунаас айхгүй байна. Тэгээ 2-2 Astral Step хэрглэж байгаад бол Shanks-ыг барьж авсан. Palos уурлаад бол buyback дарж байгаа нь бол харагдаж байна. За уур хүнийг зоон, уус морийг зоон гэдэг шиг тэгээд Palos минь яагаад buyback дарчих вэ та? За buyback дарах байсан мөнгөөрөө бааш өдр авсан баасан бол хамаагүй дээр явах байлаа. Үзэж байгаа 74 хүмүүстээ бол баярлалаа. Шүний 12 цаг болж байхад миний ажлыг хүндэтгээд тэгээд үзэж байгаа юм байна. Бүгдээрээ гоё реакшнга дарцгаагаарай. Намайг тусалж дэмжиж урамшуулгыг хүсэх юм бол donation нэлгэж болно шүү. Миний дансны дугаар баруун гартал энд болон дээр байгаа. Кармаг ямар ч гэсэн олоо шийдчихлээ. Одоо тэгээд харин да ямар ч байсан. За Ken. За личиг бол унаачихсан. Нэмээд Тускарыг ч гэсэн унаах боломжтой. Бомбо ямар ч гэсэн Тускарын толгойг олж шийтгсэн.
That's what happens when there's a 19k gold lead on the side of XERXIA. You have 3. Кэний хувьд бол ерөөсөө айцгүй л тоглоод байгаа шүү дээ. За Палосыг барьж авсан. Палос БКБ дарах үзад арахгүй юм бэ. Solar Guard-ны Ста орж ирсэн холбогдсон. За ингэснээр Палосын хувьд юм бол хормын дотор бол унчглаа. Shanks. Магадгүй дрөө басан бол хамаагүй дээрх байсан болов. The last pick. Phantom Assassin орж ирсэн шүү дээ. This is the thing with execration. If Bob isn't feeling good on a day, execration are just not going to work out because Bob at his best is one of the best players. At his worst he is За Бобын хувьд бол БКБ авах нь шаардлагатай гэж үзсэн бололтой. Энэ бүгдээс залхаж байгаа юм шиг л харагдаж байна Боб. За дахиад Кэни орох гэсэн орлого. За энэ удаад хэнийг барьж авах вэ? За ойлгомжтой Shanks шүү дээ. За Shanks-ыг барьж аваад шийдэж байгаа юм байна багийнхантайгаа нийлж байгаад. За Кэни godlike дуурсан да. Stop this push. They can't stop anything about XERXIA. 23,000 gold ahead. XERXIA looking for the tie here. За шууд дуусгая гэж бодож байгаа юм байна Шэрша багийнхан бол. They just need do a little bit more. The tier 4 tower, the first one down. They are pondering their options here. Do they continue or do they not? Because they have 30-second window. They're realizing they're not buying back. За buyback байхгүй гэдэг нь бол мэдсэн дээ. Зөнөр багийн тоглолт бол ингээд дуусч байгаа юм байна залуусаа. Намайг сонгож утсан бас бүгдээр нь баярлаа. Бүгдээр гарахаас өмнө reaction гадарцгаагаарай. Legends бол баг угаасаа combat гин гэж худлаа. Бүгдээр ядж хата Ancient руу нь бол фокуслаад байна. Snowball coming in. Asta, he's gonna get kicked backwards. Tino with the Aghanim, he positions him. Миний ч ядарч байна тэгээд. Тахаа мцгаараа залуусаа. За жижиг залстаар тэгээд Хэршэ багийнхаа нэг харьцаатай зурлыг бол дуусгаж байгаа юм байна. Тэгээд ерөнхийдөө reaction гадарцгаагаарай. Намайг дэмжих хүсэж байвал donation хийцгээгээрэй. Бүгдээрээ take care. Тэрэнд нэртэй шүү залуусаа. Гадуур хата дулаахан хувцас өмсгөөрэй. XERXIA was just better in this game. If you look at Ken and then look at Bob, the difference was way too high. And with Palos having a good game of the PA, but as soon as he dies, Execration have no heroes. They have no one to do the damage. The only one that was doing Одоо тэгэл харьдаг л ах та. And he's the only reason that this game didn't end in. Европын ерөнхийдөө тэнцэнэ тэгэхээр одоо яах юм бол та тийм ээ. Европын тэнцэнэд бол бүгдээр шүн болдог гэдгээр бол онцлогтой байдаг. So yeah, Shanks Hoodwink seemed like it was the most impactful. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай залуусаа. Утсанд баярлалаа. Thank you. I have to commend this guy. Just Ken has been playing really well on the side of this team. Even if XERXIA is at the bottom of the group stage, or the bottom of the group, he is definitely a player that seems to keep this team afloat. Yeah, he has. I kind of feel like he always had standout performances, even when they're losing. He's doing quite a lot for his team, keeping them in it, and his laning stage, understanding what he needs to do, the spell usage, everything is on point. So yeah, props to him. Really, the MVP of this team, and this time it's at least enough for a tie. And that's sometimes it's all you need, getting that extra point